ད་མ་བསྟེན་པ་དང་བསྟེན་ཚུལ་ལོག་པའི་ཉེས་དམིགས་བརྒྱད་ཟེར་རེད་བ་ད. За, тэгээд үл зүтгэхийн одоо гэм рүү эргүү. А түүний одоо 8 байна түүн дотор гэж. Буяны садныг үл зүтсэний гэм 8 одоо 8 байна гэж. ཡིན་ད་བླ་མ་དང་པོ་བསྟེན་ནས་མཇུག་ཏུ་ནི་ག་རེ་བསྟེན་ཚུལ་ལོག་པ་ཡིན་ན་ནི་ཅི་ཉེས་དམིགས་ཆེན་པོ་ཡོང་གི་ཡོད་རེད། За, эхлээд одоо өөрийн одоо лам багш буяны саданд барьчихаад, за дараагаар хойш нь бол тэрийг одоо сүсэг бишрэлгүй болж үл хүндлэх, а түүнээсээ буцах. Одоо тэр бол одоо их хүнд нүгэл юм аа гэж. Хүнд унал юм аа гэж. ནི་དང་པོ་མ་བསྟེན་གོང་ནས་བསྟེན་རུང་དང་མི་རུང། འོ་དེ་ཚོ་ལེགས་པར་བརྟགས་ནས་ནི་ཅིག་ཆོས་ཡིན་ན་རེད་དེ་ཞུ་ན་ཡག་པོ་རེད། Одоо тийм учраас энийг маш их анхааралтай болгоомжтой. Эхлээд одоо энэ ламыг би шүтэх үү, шүтэхгүй юу, шүтэж болох уу, болохгүй юу? Мөн чанар хэр байна, барилга хэр байна? Тэрийг маш сайн шинжлэх хэрэгтэй гэнэ. Шинжилжээд за болно гэж бодож байвал одоо номыг айлдах. А тэгэхгүй бол эхлээд юм ч мэдэхгүй одоо шав орчихоод дараа нь одоо муушаах, басамжлах тэргүүд нэр юм бол хүнд одоо унал одоо гэмд ордог юм аа гэж. དང་པོ་ནས་ཡག་པོ་བརྟག་དཔྱད་བྱས་དེ་ནས་གཞུག་དེ་ནས་ཡག་པོ་རེད་མ་ཟད་དེ་ནས་དེ་ཚད་དུས་ནི་ཁ་གཏོང་འདི་འདྲ་བྱེད་པ་ཡིན་ན་ནི་སོ་སོ་དངོས་གནས་དྲང་གནས་ངན་སོང་ཁྲལ་རོགས་རེད། Тийм учраас эхлээд маш сайн одоо шинжлэх хэрэгтэй. Одоо өөрийн буяны садан багшид барих уу үгүй юу, барьж болох уу үгүй юу гэдгийг одоо сайн шинжилж маш сайн сайтар шинжлэх хэрэгтэй. Тэгээ шинжлэхгүй бол нэгэнт одоо багш шав болчих юм бол тэгээ багшаа дараа нь муулах юм бол муу заяанд л хөтлөх үр болно гэж. ནི་པ་དང་པོ་ག་རེ་ཟེར་ན་བླ་མ་ལ་བརྙས་སྨོད་ཤོར་ན་ནི་པ་དང་པོ་བླ་མ་ལ་བརྙས་སྨོད་ཤོར་ན་ག་རེ་རྒྱལ་བ་ཀུན་ལ་བརྙས་སྨོད་བྱེད་པ་དང་གཅིག་པ་རེད། За, тэгээд за энэ одоо үл шүтэхийн гэм хамгийн анх дугаарт нэгдүгээрх нь бол өөрийн ламаа одоо муушаан басамжлах доромжилсноор бол ялгуулсан бүгдийг одоо доромжлон муушаалсантай адилхан болж байгаа юм аа. ག་རེ་ཟེར་ན་བླ་མ་ནི་སངས་རྒྱས་ཐམས་ཅད་ཀྱི་སྤྱི་གཟུགས་རང་འདུལ་བའི་ཆེད་དུ། སངས་རྒྱས་ཐམས་ཅད་ཀྱི་སྤྱི་གཟུགས་རང་འདུལ་བའི་ཆེད་དུ་བྱོན་པའི་ནི་མི་ལྟ་བུ་སྟེ། འོ་དེ་ཡིན་ཙང་དེ་ལ་བརྙས་སྨོད་ཤོར་སོང་ན་སངས་རྒྱས་ཐམས་ཅད་ལ་བརྙས་སྨོད་ཤོར་བའི་ཉེས་པ་ཡོང་གི་རེད། Яагаад гэвэл лам бол одоо бурхан бүгдийн ерөнхий дүрсэд өөрийг одоо номлохын тулд морилсон хүний одоо бие мэд одоо үзэгдэлд одоо ургаж одоо морилсон юм аа гэж. Тийм болохоор одоо ламыг одоо муушаалж түүнд одоо уналыг алдах юм бол бурхан бүгдэд одоо унал одоо алдаж байгаатай нэгэн адил болох юм аа гэж. ག་འདྲ་བླ་མ་ཆང་རེ་རེ་ཟེར་གི་ཡིན་ན་ག་རེ་ཟེར་ན་འཆད་པ་པོ་ལ་འཆད་འདོད་དང། ཉན་པ་པོ་ལ་ཉན་འདོད་ཡོད་ནི་ནི་ཚིག་གཅིག་ཤོ་ལོ་ཀ་གཅིག་བྱས་པ་ཡིན་ན་ལ་ཨེ་ད་རྒྱ་རེ་རེད་བླ་མ་འབྱོན་འགྲོ་གི་རེད། За, тэгээд ямар мэт юм бэ гэвэл түүний нь бол одоо лам бол одоо номлохыг одоо хүсэгч ном номлохыг сонсоочийн шавь нар бол одоо номыг сонсохыг одоо хүсэхээр нэгэн шулга номыг ном төдийгээр ч одоо сонссонд одоо түүнд бол одоо хүндэтгэлийг үзүүлэхгүй бол алдаа унал нь их юм аа гэж. ཅིག་བླ་མ་སྐད་གྲགས་ཆེན་པོ་དང་ཅིག་ཁྲི་མཐོན་པོ་ད་དེ་འོ་དེ་འདྲ་ཡིན་ན་ཅིག་ཡང་ཁོ་གཟི་གཟི་བྱེད་ཐུབ་གི་རེད། ཡིན་ཙང་ནི་རང་ལ་ཅིག་ཀ་ཁ་ལོ་ངན་འདྲ་པོ་དང་དེ་ནི་ཁ་ནང་ལ་ནང་བྱེད་ཀྱི་འོ་དེ་ཚོ་ལས་གཟབ་གཟབ་བྱེད་མ་ཐུབ་ཡིན་ན་མ་ནི་ཡིན་ན་ཐང་ཅིག་གཅིག་པ་ལྟ་མ་ཐུབ་པ་ཡིན་ན་ནི་དཔེ་ནང་ཆོས་བྱེད་ན་ནི་དེ་དེ་རུང་གི་མ་རེད། За, тэгээ мөн одоо лам багш нарыгаа шүтэхдээ алдар нэр хүнд ихтэй том хэргэм цолтой одоо лам нартаа бол одоо маш одоо анхаарлыг хандуулж анхааралтай үйлдээд гэсэн мөртлөө нэг одоо га хаа үсэг тэргүүтээ үсэг заасан одоо лам багш болон тэгээ номын дарж нь тийм даруй.. Лам багш нарыгаа бол одоо дорд үзэж бол болохгүй маа, ялгаж үзэж болохгүй маа гэж. ཇི་སྒྲུབ་ཁང་པ་གི་དེ་ནས་གསུངས་རེད་ཀ་ཁ་ཀློག་མཁན་ལ་དོ་སྣང་མ་བྱས་བར་དུ་རྟོགས་པའི་ཡོན་ཏན་མ་སྐྱེས་པ་དང་འདྲ་གི་རེད་ཅིག་སྐྱེ་གི་མ་རེད་ལགས། ད тэгээд тэр нэг дувхан ба одоо га ха одоо га ха үсэг заасан ламыгаа бол за хар боллоо, энгийн болчлоо гээд за тэгээд түүнийг бол одоо ариун үзэгдэл барихгүй арь бус хэмээн үлдээд түүнийгээ одоо үл одоо сүсэглэснээр болвол одоо онолын эрдэм бол ерөөсөө төрөөгүй мэттэй адилхан юм а гэж. Тэр ламд бол онолын эрдэм төрөөгүй юм а гэж. Өөрөө мундаг эрдэмтэй байсан ч онолын эрдэм төрж чадаагүй. Тэр яагаад гэвэл үсэг заасан багшийгаа за энэ энгийн болцсон юм чинь за энэ бол одоо сахил самгааргүй ч гэдэг юм уу. Тэрийг одоо сүсэггүй болоод тэр сүсэг алдснаас болоод онолын эрдэм бол төрөөгүй юм а гэж. ཧོ་ཡིན་ཙང་ནི་ལག་རི་བདུད་རྩི་སྙིང་པོ་ནི་འདི་འདྲ་གསུངས་ཡོད་རེད་དགེ་བའི་བཤེས་གཉེན་དགེ་བའི་བཤེས་གཉེན་རྒྱལ་ཀུན་ཕྲིན་ལས་ཏེ། རྒྱལ་བ་ཀུན་གྱི་དགེ་བའི་བཤེས་གཉེན་ཟེར་བ་དེ་རྒྱལ་བ་ཀུན་གྱི་ཕྲིན་ལས་དེ་རེད། ཕྲིན་ལས་དེ་རང་གི་བླ་མ་ལ་ཤར་བ་རེད། ཕྲིན་ལས་ཀྱི་རང་དེ་རང་གི་བླ་མ་ལ་ཤར་བ་རེད། རང་གི་བླ་མ་ཤར་བ་ནི་ཆེ་དེ་ལ་མ་གུས་རྒྱལ་བ་ཀུན་ལ་མ་གུས་པ་ཡོང་གི་རེད། གསུངས་ཆེ་དེ་ན་གནས་མེད་ད་དེ་དེ་འདྲ་སོང་ཙང་ནི་ནི་དེ་ལ་མ་གུས་པ་བྱས་པ་ཡིན་ན་དེ་ལས་རྣམ་སྨིན་སྐྱེ་ཟེར་རྒྱུ་ཡོང་ཡ་ཡོད་མ་རེད་བ་ལ། За тэгээд Бод мөрийн зэрэг аршааны зүрхнээс айлдсанчлан буяны садан одоо нугууд болвол бурхан бүгдийн одоо үйлс нь юм а гэж тэр үйлс бурхан бүгдийн үйлсээр үзсэн. Бурхан бүгдийн үйлс нь өөрийн ламд одоо ургасан юм а гэж. Тэр бурхан бүгдийн үйлс бол өөрийн лам багш чинь гэсэн байгаа нь шүү дээ. Өөрийн лам багшд ургасан гэж байгаа байхгүй. Тийм учраас өөрийн одоо ламыг одоо үл хүндлэх юм бол тэгэр ч одоо бурхан бүгдийг үл хүндсэнтэй адил нэг юм а гэж. Тэгэхээр үүнээс илүү тийм боловсрсон хүнд унал гэж бол ердөө байхгүй юм а гэж. Хамгийн хүнд айхтар одоо боловсролсон үйл байгаа нь шүү дээ. Их хүнд үйл. དགྲ་ནག་གི་བཀའ་འདྲི་འདི་འདྲ་ཡོད་རེད། དགྲ་ནག་གི་བཀའ་འདྲི་འདི་ནང་ལ་འདི་འདྲ་ཡོད་རེད། ཚིགས་བཅད་གཅིག་ཙམ་གནས་པ་ལ་ཚིགས་བཅད་གཅིག་ཙམ་ཧ་གོ་རོགས་ཤོ་ལོ་ཀ་གཅིག་ཟེར་དགོས་རོགས། ཚིགས་བཅད་གཅིག་ཙམ་གནས་པ་ལ་གང་གིས་བླ་མ་མི་འཛིན་པ་དེ་ཚིགས་བཅད་གཅིག་ཉན་པ་པོ་ལ་ཉན་འདོད་ཤེས་པ་ཤེས་འདོད་ཡོད་ནི་ཚིགས་བཅད་གཅིག་གནས་ཚད་ནི་བླ་མ་མི་འཛིན་པ་ཡིན་ན། ཁྱི་ཡིས་བྱས་ནས་རྒྱ་བྱས་ནས་སྨན་ཤ་ཡིག་ཏུ་སྐྱེ་བ་བྱེད། དེ་འདྲ་དེ་ག་རེ་ཟེར་བླ་མ་མི་འཛིན་པ་ཡིན་ན་དེ་མ་གུས་པ་དེ་འདྲ་བྱས་པ་ཡིན་ན་ཁྱི་ཡིས་བྱས་པ་རྒྱ་ལང་གི་ལག་ཏུ་བ་ཟ་ཟ་མ Тэгээд хар дайсны бэрх тайлбарт түүнээс одоо дурдах даа гэж. Тийм одоо номноос ч татаад нэгэн бадаг номыг сонсоод сонссноороо ч мөн түүнийгээ одоо ламд одоо үл барьснаар гэж байгаа. Ламаа гэж бодох багшийгаа гэж үл барих юм бол бодохгүй бол номыг сонсцгоо тийм ээ. Тэгээ багшаа гэж бодохгүй байх юм бол тэр одоо нохойн төрөл 100 нохойн төрлийг авна гэж. 100 удаа нохойн төрлийг авна гэж. Нохойн төрлийг аваад тэгээ новширсан махан эзэдний төрөлд одоо болно гэж. 어, this is 다 니미 니바들 그 라마라 ཁྲོ་སེམས་སྐྱེས་ན་ཧ་གོ་དར་ཁྲོ་སེམས་སྐྱེས་ན་སྐད་ཅིག་གྲངས་དང་མཉམ་པའི་དགེ་རྩ་བཅོམ་ནས་བསྐལ་པ་དམྱལ་བ་གནས་པ་དམྱལ་བ་སྐྱེ་བ་ནས་བླ་མར་ཁོང་ཁྲོ་སྐྱེས་ན་ཁོང་ཁྲོ་ཇི་ཙམ་སྐྱེས་པའི་ཡུན་ནི་ཐུང་མཐའ་སྐད་ཅིག་མ་གྲངས་དང་མཉམ་པའི་ནི་དགེ་རྩ་བཅོམ་འགྲོ་གི་རེད། ནི་དགེ་རྩ་བཅོམ་དེའི་གྲངས་དང་མཉམ་པའི་མནར་མེད་དུ་གནས་དགོས་པ་ནི་དུས་འཁོར་གྱི་རྒྱུད་ལས་གསུངས་ཡོད་རེད། За тэгээ хоёрдугаар одоо эс хүчний одоо гэмт нь бол ламдаа одоо ширүүн сэтгэлийг гаргах уурлах гэсэн үг. Уурлахыг одоо агшин нэгэн зуур одоо нэг л эгшинд уурласнаар гэж байгаа. Тоолшгүй одоо галавт ч мөн одоо хураасан тоолсгүй галавын тэр буяны язаарыг буяныхаа үндсийг дараад гэж байгаа. Тэр тоолшгүй галавд тамд одоо төрөх юм аа гэж. Тэгээ ламд одоо уурлаж одоо хэлэгснийхаа дууссныхаа тэр тоо бүгдээр л тэр одоо тоолшгүй галавд л одоо буянаа бүр буяныхаа үндэс язоорыг дараад гэж байгаа. Тэгээд тамд одоо тэр чинээгээрээ тамны одоо зовлон гэтлэх юм а гэж. དེ་རྒྱུད་ལས་འདི་འདྲ་གསུངས་ཡོད་རེད་བླ་མ་ལ་ཁྲོས་སྐད་ཅིག་གྲང་བསྐལ་པ་བསགས་པའི་དགེ་བྱུང་ནས། དེ་ནས་བསྐལ་པ་དམྱལ་སོགས་ཀྱི་སྡུག་བསྔལ་ཚོར་བ་དྲག་པོ་མྱོང། ལགས་སོ་བ་ད་དེ་འགྲིག་གི་འདུག་བ། བླ་མ་ལ་སྐད་ཅིག་ག་སེ་སེ་ཁྲོས་ཡོད་ན་དེ་གི་གྲངས་དང་མཉམ་པའི་བསྐལ་པ་སྐད་ཅིག་རེ་རེ་ལ་བསྐལ་པ་རེ་རེ་རེ་མ་དམྱལ་བ་ལ་བསྡད་གི་རེད་ལབ་བ། དགེ་རྩ་དེ་སྐྱོང་འགྲོ་གི་རེད་བསྐལ་པ་རེ་རེ་གི་དགེ་རྩ་དེ་སྐྱོང་འགྲོ་གི་རེད། དེ་ནས་བསྐལ་པའི་དམྱལ་སོགས་ཀྱི་སྡུག་བསྔལ་ཚོར་བ་དྲག་པོ་མྱོང། ད་དེ་གི་ལམ་དུ་ཏོ། Өчигөө эгшин зуур л одоо уурласнаар энэ тэр эгшин ууралсныхаа тоогоор галавд одоо өмнө галавд хураасан буяны ёзоор бүгдийг дараад тэгээд одоо тоолшгүй галавд муу заяаны хүнд зовлон одоо эдлэх юм а гэж амсах юм а гэж айлдсан байна. 어 དེ 다 게지레 네 마모 진 치버 오레스 다 가레스네 라마 ལ་དེ་ཁྲོ་སེམས་དང་ནི་མ་གུས་པ་དང་ནི་མི་འོ་དེ་འདྲ་ཤོ་ཡོད་པ་ཡིན་ན་ནི་བླ་མ་བཞུགས་ཡོད་ན་བླ་མ་རྩར་འགྲོ་ནི་གོང་དང་ང་ཟེ་ཡ་ཞུ་དགོས་རེད་བཤགས་པ་བྱེད་དགོས་རེད། བླ་མ་ཞལ་བཞུགས་མེད་པ་ཡིན་ན་བླ་མ་ས་སོ་སོ་དགོས་བླ་མ་ཟེར་བསམ་པ་ཡང་གྲྭ་པ་ཡིན་དགོས་ཡོད་མ་རེད་ད་ཡང་རང་ཆོས་བཤད་ངེས་རེད་བ་དེ་ཡིན་ཙང་ནི་དེ་གི་ནང་ཟས་ཚུལ་གྱིས་ཁོ་རང་གི་དུག་ལོག་བཞུར་བ་དང་འོ་དུག་ལོག་ལ་རྩར་འགྲོ་ནི་ད་བཤགས་པ་བྱེད་ནི་བྱེད་དགོས་རེད། За тэгээд тийм учраас энэ мэтчлэн одоо иш татах юм бол маш олон үлгэр байгаамаа гэж. Тэгэхээр энэ лам багшийгаа өөрийн багшид орсон багшаа одоо муулах, гоочилсан, басамжилсан, зарлигийг нугалсан, дааллыг идсэн тэдгээр одоо тийм хүнд нүгэл үйлдсэн болвол лам багш нь одоо яг ингээ өөрөө бодитой ойрхон байвал очиод өмнө нь заавал нам юм уу одоо байхгүй байх юм бол тэр багшийнхаа хувцас хунар байдаг. Хувцас хэрэглэл түүнийх нь өмнө одоо намчилгааг үйлдэх. Би сэтгэлийн намчилгааг үйлдэх юм а гэж. Тэгээ лам гэдэг бол багш гэдэг бол заавал ганцхан лам хүн байх албагүй гэж. Багш бол бас энгийн ч байж болох юм а гэж. Тэр яг өөрт одоо бурхны ном зааж байгаа сургасан <clears throat> тийм багш байх юм бол яг адилхан л өөрийн багш болсон бол тэр багшийгаа адилхан юм а гэж. Тэгэхээр тэр багшдаа очиод намжлах ёстой. А байхгүй юм уу одоо лам багш нь одоо жан чалдсан байх юм бол өөрийнх нь тэр өмсгөл зүйл одоо юу вэ эд хэрэглэлээр өмсөж исэн хувцас хунар байна шүү дээ. Тэрийг нь сайхан урдаа тавьж хүндэтгээд тэндээ одоо намжлагааг хатуу хүчтэй намжлага үлдэх хэрэгтэй гэсэн. གསུམ་པ་སྔགས་ལ་བརྟེན་ཀྱང་མཆོག་མི་འགྲུབ་པ་ནི། ག་རེ་སྔགས་ལ་བརྟེན་ཀྱང་མཆོག་འགྲུབ་གི་མ་རེད། གསུམ་པ་གཅིག་གིས་སྔགས་ཀྱི་གསང་བ་འདུས་པ་དང་བདེ་མཆོག་འོ་འདི་འདྲ་ཅིག་ལ་བརྟེན་པ་ཡིན་ན་ནི་མཆོག་གི་དངོས་གྲུབ་འགྲུབ་གི་མ་རེད། За одоо тэгээ 3 дугаарт тарнид одоо шүтсэн ч гэсэн дээдийн шид бүтээлийг үл бүтээмүү гэж. ལ་མ་ཁྲོ་སེམས་ཅན་རེད་ད. Одоо ламдаа одоо нэмээ шот эс шүтсэний гэм тийм ээ. Гэм одоо үйлдсэн бол ламдаа одоо гэм үйлдсэн бол тарны одоо номд одоо шүтэн орсон ч дээдийн одоо шүд бүтээлийг бол бүтээж үл чадах юм а гэж. Дээдийн шид бүтээл төрөхгүй гэсэн. Дээд бүтээл төрөхгүй гэсэн. ཡིན་ཙང་ནི་གསང་བ་འདུས་པའི་རྩ་རྒྱུད་ནང་འདི་འདྲ་གསུངས་ཡོད་རེད། ག་རེ་ཟེར་ན་མཚམས་མེད་བྱས་ན་ཡང་སྡིག་པ་ཆེན་པོ་དང་མཚམས་མེད་བྱས་པ་ཡིན་ན་ཡང་ནི་མཚམས་མེད་ལྔ་ལ་སོགས་པ་དེ་འདྲ་བྱས་ན་ཡང་ནི་སྔགས་ལ་གསང་བ་འདུས་པ་ལ་བརྟེན་ནས་མཆོག་འགྲུབ་པ་ཡོད་རེད། ཡིན་ནའི་སློབ་དཔོན་ལ་སྨད་ཚེ་ནི་མཆོག་འགྲུབ་པ་ཅིག་ཡོད་མ་རེད། ནི་མི་ཤོ་ནི་བྱས་ཙང་སྒྲུབ་ཀྱང་མཆོག་འགྲུབ་གི་མ་རེད། Нууцын хураангуй үндсэн дамжлал жүдэд одоо айлдсан байна. Сандуун жүдэд. За амьтан одоо завсаргүй тав тэргүүтэй их одоо хэмжээлгүй их одоо нүгэл хилэнцийг үйлдсэн ч очир төлгөний далайд ороод далай тийм ээ. Очрын хөлгөнд одоо орсноороо ч мөн түүнийг одоо арилгаж дээдийн шид бүтээлийг олох боломжтой маа гэж. А гэвч ганцхан тэр ламд багшдаа одоо гэм одоо унагасан, гэм алдаа гаргасан. Тийм байдалтай байх юм бол одоо нууц дарны бүтээл ч ямар ч номыг үйлдсэн бай, тэр ном бүтэхгүй маа гэж. Зүгээр жир өөрөө тийм завсаргүй таван нүгэл ч юм уу их нүгэл үйлдсэн байлээ гэхэд нууц дарны ном юугаар ороод тэрний анхаарал хангамлгыг хийхээр арилдаг байх нь л арилж чинь, тийм ээ. А гэвч лам багштайгаа тангараг доройтоод, лам багштайгаа тангараг одоо харшлаад их уналд орчих юм бол мянган одоо тэр тарны ном, судрын ном мянган одоо эрдэм сураад тэр бүтээл нь гарч ирэхгүй. Дээдийн шийдвэртэй бурхны удалыг олж чадахгүй гэсэн үг юм а гэж. དེ་ག་རེ་ཟེར་ན་ཅིག་ཅིག་གིས་བོད་ལ་མཁས་པ་དེ་ཚོ་གིས་བཤད་པ་དེ་འདྲ་མ་རེད་ག་རེ་ཟེར་ན་གསང་བ་འདུས་པའི་རྩ་རྒྱུད་ཁོ་རང་ན་ཡོད་རེད། རྒྱལ་བ་རྡོ་རྗེ་འཆང་གསུངས་པ་རེད་བ་ཡིན་ཙང་ནི་སེམས་ཅན་ཚད་མེད་ལ་སོགས་པ་སྡིག་པ་ཆེན་པོ་བྱེད་པ་ཡང་ཚངས་མེད་ལ་སོགས་སྡིག་པ་ཆེན་པོ་བྱེད་པ་ཡང་རྡོ་རྗེ་ཐེག་པ་རྒྱ་མཚོ་ཆེ་ཐེག་པ་མཆོག་ནི་འདི་ལ་འགྲོ་གི་རེད། གཉིས་ནི་སློབ་དཔོན་མེད་པ་ནི། ནི་དག་པ་ནི་ལ་གོ་ར་དང་ནི་དག་པ་སློབ་དཔོན་མེད་པ་ནི་བསྒྲུབས་ཀྱང་འགྲུབ་པར་མི་འགྱུར་རོ། ག་ཚོད་ཅིག་བསྒྲུབས་ན་ཡང་འགྲུབ་ཡ་ཡོད་མ་རེད་ཟེར་བ་དེ་རེད། Тийм, тэгээд энэ бол зүгээр эрдэмтэн мэргэдийн зарлиг биш юм аа ганцхан. Энэ бол одоо очир дар одоо Доржичин айлдсан очир дар. Очир дар бурхан өөрөө айлдаад сандуун жүдэд ингэж айлдсан байгаа маа. Нууцын хураангууд ингэж айлдсан байгаа маа гэж. Тэгээ хэмжээлж одоо энэ завсаргүй таван нүгэл тэргүүтэй айхтар хүнд нүгэл үйлдсэн ч тарны одоо номонд бол мөн сайтар анхааран авлагыг хийх юм бол тэдгээр бүгд арилж номыг бүтээж чадна гэж. А гэвч одоо ламыг одоо багшийгаа одоо дорд үзэж муулснаар бүтээсэн ч бүтээл нь үл төрөх юм аа гэж. Бүтээлийг үйлдсэн ч бүтээл хийнэ шүү дээ хүн. Бүтээл хийгээд одоо олон янзаар нэм бясалгал хийгээд үзье л да. Тэгсэн ч тэр ном бүтэхгүй гэж. 我这里是草莓伢子，知道吗？草莓在的还没管那怕些吧，马些吧，这些些吧，过来我是个察觉吧，我这吧，这种吧些吧。 За тэгээд завсаргүй таван нүгэл бол эх эцгээ хөнөөх, эхээ хөнөөх, эцгээ хөнөөх. Тэгээд одоо түүнчлэн аж хэрэгсдийн биенээс цус гаргах. Аа тэгээд архатыг одоо хөнөөх тэргүүтээ ийм таван завсаргүй айхтар хүнд нүгэл байдаг шүү дээ. Маш том хүнд нүгэл завсаргүй таван нүгэл гэж. Тэгээ ийм нүгэл དེ་འདྲ་བྱས་ན་ཡང་ད་གསང་བ་འདུས་པ་གི་དེ་ཉམས་ལེན་བྱེད་པ་ཡིན་ན་དེ་ཚོ་ཐམས་ཅད་དག་ནི་དེ་མཆོག་གི་དངོས་གྲུབ་སྒྲུབ་ཐུབ་ཀྱི་རེད་ཟེར་ཡོད་རེད། За тэгээд ийм айхтар хүнд нүглийг үйлдсэн ч үнэхээрийн тэнд гэмшлийг одоо үүсгээд гэмээ ухаарад тэгээд нууц тарны номонд сайтар орж анхааран авлагыг хийх юм бол тэр дээдийн шид бүтээл одоо төрнөө бурхны үдгийг олж чадах юм а гэж. Гэвч ламыгаа багшийгаа муулах юм бол тэр бүтээлийг хийсэн ч үл төрөх юм а л гэдэг. Тийм ялгаатай байгаа заах тэр. འོ་དེ་བླ་མ་ལ་བརྙས་སྨོད་ཤོར་སོང་ན་དེ་ནི་ག་རེ་ཟེར་ན་རྒྱུ་དུས་ནི་བརྩོན་པས་བསྒྲུབས་ཀྱང་ད་བཞི་པ་དེ་རེད་ད་བཞི་པ། རྒྱུ་དུས་བརྩོན་པས་བསྒྲུབས་ཀྱང་དམྱལ་སོགས་སྒྲུབ་པ་འདྲ་དམྱལ་བ་སྒྲུབ་པ་དང་འདྲ་གི་རེད། За дөрөвдүгээрт эс шүтсэний гэм бол одоо үндсийн утгад одоо дамжлагын үндэсний утгад одоо үндэс гэдэг чинь одоо энэ дарин тэргүүтний номын үндэс дамжлага биш. Дамжлагын утганд одоо өөрөө хичээж бүтээсэн ч за хичээгээд тэрэнд одоо зориод одоо энэ түүнийг одоо бүтээгээд явсан ч бол одоо лам багш дээр одоо унал алдаа гаргасан бол эдгээр энэ тарны номд ингээд явж бүтээлийг хийсэн ч там тэргүүтэнд бүтээлтэй адилхан юм а гэж. Тэрийг бүтээгээд хийсэн ч там л бүтнэ өөр юм бүтэхгүй. དེ་ག་རེ་ཟེར་ན་ཡང་རྒྱུད་ཁོ་རང་ན་གསུངས་བཞག་ཡོད་རེད། Тэр яагаад гэвэл бол одоо жүдийн номонд өөр айлдсан байгаа юм а гэж. གང་གིས་སློབ་དཔོན་ཡང་དག་སྨད་དེ་ནི་རྒྱུད་ཀུན་སྒྲུབ་པའི་མཆོག་གནས་དང་འདུ་འཛི་རྣམ་སྤངས་ཏེ་བསྐལ་པ 1000 དུ་ལེགས་བསྒྲུབས་ཀྱང་དམྱལ་སོགས་སྒྲུབ་པར་བྱེད་པའོ། དམྱལ་བ་སོགས་སྒྲུབ་པ་དེ་གཅིག་པ་རེད། ལེགས་འདུག་བ། Аа тэгээд алимбэр тэр лам багшийг одоо тийм одоо хариулж өгөхгүй одоо муушаад дорж үзснээр түүний одоо жүд бүгдийг одоо бүтээхийн дээдийг ойртуулан одоо тэдгээр бүгдийг. Яг одоо ёсчлон хийсэн ч, ёсчлон одоо мянган голбод сайтар бүтээсэн ч тамын там тэргүүтнийг л бүтэхээс өөр зүйл одоо бүтэхгүй гэж айлдсан байгаа юм гэж. Маш олон галавд одоо тэр таны номын анхаарын гавлагыг ёсчлон хийсэн ч Бурханы удаг биш тамыг л бүтээх юм байна гэж. Удаагүй. Ламд одоо алдаа онол гаргахаар юм байна гэж. Багшдаа алдаа онол гаргахаар. Ийм гэм. Одоо энэ дөрөвдүгээр гэм. ལྔ་པ་ཡོན་ཏན་ལྔ་མ་སྐྱེས་པ་ནི་གསར་དུ་མི་སྐྱེ་སྐྱེས་ཟིན་ནི་ཉམས་འགྲོ་གི་རེད། བླ་མ་ལ За тавдугаар одоо гэм. Лама л нэмэ шүтсний эс шүтсний гэм буюу ламд одоо гэм унал одоо алдсны гэм тав дахь нь бол яах вэ гэвэл эрдэм одоо урд одоо төрөөгүй нь ч шинээр төрөхгүй юм аа гэж. За төрсөн нь ч доройтон үлдэх юм аа гэж. ཨོ་དེ་རེད། тав дахь. ལ་བླ་མ་ལ་བརྙས་སྨོད་ཤོར་སོང་ན་ཚེ་འདི་རྟོགས་པ་གསར་དུ་སྐྱེ་བའི་གེགས་བྱེད་ཀྱི་རེད། སྔར་སྐྱེས་པ་ནི་ཉམས་པར་འགྱུར་གྱི་རེད། ག་རེ་ཟེར་སློབ་དཔོན་ནག་པོ་སྤྱོད་པའི་གི་བླ་མ་ཛ་ལན་དྷ་ར་ལ་ག་རེ་ཟེར་ན་བཀའ་ཅུང་ཟད་བཅག་པས་ནི་སྐུ་ཚེ་འདི་ལ་ཇི་ལྟར་ནས་མཆོག་འགྲུབ་གི་ཡོད་ཟེར་བ། བླ་མ་བཀའ་ཅུང་ཟད་བཅག་སོང་ཙ་ན་མཆོག་འགྲུབ་ཐུབ་ཡོད་མ་རེད། རས་ཆུང་གིས་མི་ལ་པའི་བཀའ་ལན་གསུམ་བཅག་ནས་རས་ཆུང་པས་ནི་སྐུ་ཚེ་འདི་ལ་མཆོག་འགྲུབ་ཐུབ་ཡོད་མ་རེད། За тэгээд багшийгаа одоо муулах, басамжлах тэргүүт нэг одоо тийм алдаа гаргаснаар одоо энэ насандаа онолын эрдэм шинэд одоо шинээр одоо төрөхгүй бөгөөд зэтгэрлэж үйлдэл одоо зэтгэрүүдийн одоо үйлдэлд одоо орлогдоно гэж орлогдох юм аа гэж. Тэгээ өмнө нь мөн төрсөн эрдэм бүгд ч одоо доройтон үлдэнэ гэж. За өмнө нь бол одоо ловон нагвж одоо гэж төвчин нагвж одоо гэж байдаг шүү дээ. Тэр төвчин нагвж одоо бол лама өөрийн багш Заландравын зарлигийг жоохон төдий зөрчсөн гэж. Жоохон төдий зөрчснөөр энэ насандаа дээдийн шүдүүдийг олох байсан ч энэ насандаа дээдийн шүдүүдийг олж чадаагүй юм гэж. Тэгээ энэ би энэ насан дээр бурхны хутгийг олох ёстой байж л тэр төвчин наа гэж одоо. Гэвч одоо ламынхаа тэр зарлигийг өчөөхөн төдийд л алдсан гэж. Өчөөхөн төдийд алдахад энэ насандаа бурхан болох байтал энэ насандаа бурхан болж чадаагүй. Тэгээд завсрын дүр бурхан болсон гэж. А мөн Арайчун байна мэл богдын шав. Арайчун баяр бас мэл богдын одоо <coughs> зарлигийг гурван удаа бас жижигхэн гурван удаа зөрчсөн гэж. Гурван удаа зөрчснөөр энэ насандаа бас одоо годог дээдийн шид бүтээлийг олох байсан ч мөн энэ насандаа авч чадаагүйгаар үл барам дахиад гурван төрлийг одоо авах ёстой болсон. Уг нь гурван төрөл ахиж төрөл авахгүйгээр шууд бурхан болох байж л тэгсэн чинь багшийгаа зарлигийг гурван удаа зөрчсөн учраас жоохон өчөөхөн төдий зөрчлөө гэж тэгэд л гурван төрлийг ахин авч тэгжээ тэрний дараагаар бурхан болохоор болж тэгж яасан. དེ་ག་རེ་ཡོན་ཏན་གསར་དུ་སྐྱེ་གི་མ་རེད་ཟེར་དེ་རེད་ད། གསར་དུ་སྐྱེ་གི་བླ་མའི་བཀའ་བཅག་སོང་ན་ཡོན་ཏན་གསར་དུ་སྐྱེ་གི་མ་རེད་ཟེར་དེ་རེད། དེ་ག་རེ་ཟེར་ན་སྔོན་མ་སྔོན་ལ་སློབ་དཔོན་རིགས་ངན་ཞིག་ལ་སློབ་མ་རིགས་བཟང་ཞིག་ཡོད་ཅིང། སློབ་མ་དེ་ནམ་མཁའ་ལ་འཕུར་ཐུབ་ཀྱི་འདུག་བ། ནམ་མཁའ་ལ་འཕུར་ནུས་པས་ནད་ཀྱི་བླ་མ་ཁོ་རང་གི་བླ་མ་དེ་ག་ཚོ་འཕུར་འདུག་བ། ངའི་བླ་མ་ལ་འདི་འདྲའི་འཕུར་ཐུབ་ཡག་ནུས་པ་ཡོད་མ་རེད་བ་བསམ་འདུག་གོ། བསམ་སྟེ་ཁོ་ཁ་ཐུག་འདི་མྱངས་ནས་ཁ་ཐུག་ས་ལ་ཟག་འདུག་བ་ས་ལ་ལྷུང་བ་རེད། За тэгээд түрүүнийх бол энэ དེ་ཉམས་རེད་དེ་ཡོན་ཏན་ནང. Үл хүндлийн одоо гэм алдаа унагсны гэмээр бол эрдэм шинээр эрдэм төрөхгүй нэ гэж. Урд төрсөн эрдэм ч дороодох нэ гэдгийг саяных үзүүлж байгаа юм а гэж. За мөн одоо язгуур дорой багш тийм ээ. Яг язгуур дорой багш нь байж л. Тэгээ шавь нь их язгуур өндөр тийм шавьтай байж гинэ. За тэр язгуур өндөр шавь нь бол огторгуйд нисч чаддаг байж гэж. Огторгоор нисч чад. Тэгээ нэг өдөр тэр шавь нисч яваад ламыгаа хараад, багшийгаа хараад яг багшийгаа дээгүүр нисч явснаа. Хөө энэ миний багш одоо нэг над шиг ингэж нисч чадахгүй дээ гэж бодож. Тэгээ бодсон. Тэгээ бодохын төдийгөөр өөрийн чадал нь буураад газар хойцсон гэж. Тэр дээрээс нисч яваад. Шууд хожсон. Өөрөө уг нь тийм нисдэг эрдэм чадaltaй байж л урдын тэр буян чадлаараа тэгсэн лам багшийнхаа дээгүүр нисч явсан. Миний багш хүртэл одоо над чинь ингэж нисч чадахгүй ш тэгээ бодсон. Тэгээ бодохын төдийгөр өөрийнх нь хамаг хүч чадал дуусаад газар өгдгийн гоожсон гэж. Өөр газар унасан. Lama la nangto lota shona ane nangto chewa jang ngū chenpo wū tanji chung chu dun roo res. Аа тэгээд өөрийн багшид одоо эргэлзэх атгаглах сэтгэлээр бодлыг үүсгэх юм бол өөрийн одоо онолын эрдэм төрөх ёстой, өндөр төрөх ёстой байсан эрдэм бүгд багасна, жижигэрнэ, өөрийн эрдэм бүгд одоо хумигддаг гэж. Аа 와들. 테니 가르스니 digdo ndanda la tena ni nangto trikpa njibi dila ni nzin res. Digdo la tena. Digbi chokpa la tenwa ina nangto trikpa chi ni dila nzin res. Nzin res de ha ko 네, 네 맞아요. 맞아요. 대사 me peche 가르스 체 데바 shenpa shata yinbi. 체 del janja xie de janja ra xie de ke. Xie de ne che de rang sang la tang de janja ra yinbi tangchi ji chen di juin de ba chi ji rang gi ja di xia ca ji ba de pen do ji ba de tang de ge me chu yak bo ji nge ji na chi ji rang de ji ji ma da chen de le ji sang la tang ro ba ji xie ji ro rang de. 네, 네, 어 de zo ji nge tsang ba de di bi zhok bo re. re wa me ge chu yak bo chi ro de ro wa. de chi ro de rang ji ji ma da ji ji chen de le ji ji gu ro da ji ji ro wa. O de chi ni 간다 ko ji chu ji wa ba chi ji nge tsang ma de di bi zhok bo re. За тэг тиймчлэнгээр ч мөн одоо хилэнцийн нөхөрт одоо шүтснээрээ ч хилэнцийн нөхрийг одоо өөрийг доройтуулан одоо түүтгэрлийн үйлдэх тул хилэнцийн нөхрийг ч мөн одоо таслах хэрэгтэй юм а гэж. Хилэнцийн нөхөр гэж. Одоо өнөө цаг үед ч мөн ихэнх нь одоо энэ насны одоо шуналд автдаг бөгөөд тэдгээр бүгд нь ч одоо энэ насны одоо үйл хэрэгт одоо шуналд автдаг бөгөөд өөрийг одоо их уруу татнаа гэж хилэнцийн нөхөр. Тэр нь бол одоо эхлээд өөрт их сайхан тийм тусалж байгаа юм шиг их гоё сайхан дүр авир гаргаад нэг сайхан зан араншин гаргаад тийм ээ их гоё үг хэлээд тэгснээ чи одоо наадхаа ганцхан дан ном ном гээд ингээд яах вэ? Амьдралаа бодоо чи хайран сайхан амьдрал залуу нас чи өнгөрлөө тий энэ сайхан амьдралыг чинь чи дан ном гээд хөөгөөд яваад ямар хэрэг байна? Сайхан чиний бүх юм болж штэ. Тэ завсар чөлөөгөөр л үзнэ үз. Одоо наадхаа яах гээд байгаа юм бэ гэдэг юм уруу татах. Тэр бол хилэнцийн нөхөр юм а гэж. Тэр чинь бол жинхэнэ хилэнцийн нөхөр учраас <coughs> түүнийг бол хорих хэрэгтэй юм аа. Хилэнцийн нөхрийг тэвчих хэрэгтэй юм аа гэж. 디비 topo som jik jik rajo yong en bo dan de jik ma de wa jik los ji yo ma rang le xia chan do ji ni kan yang bo ji ra ni me ge wa la jo ki del dibi topo la go res. Хилэнцийн нөхөр гэдэг бол <coughs> айхтар тийм урт эвэртэй жад шийдэм барьсан муухай царайтай чамайг алаад өгье хядаад өгье гэсэн тийм царайтай. Тийм бол тийм дүр байдалтай байхгүй гэнэ. Хилэнцийн нөхөр гэдэг их сайхан найз нөхрийн байдалтай яруу тунгалаг үг хэлсэн өөрийн сэтгэлийг ихэд одоо уруу татагч тийм ээ. Одоо их сайн сайхан юм өгүүлж ярьдаг. Хүний сэтгэлийг урвуулагч тэр номноос буцаах орчлонгийн үйлэнд л одоо аваачиж зууралдуулах гэдэг. Одоо жишээ нь нэг тийшээ салхинд гаръя даа. Үгүй бол тийшээ өнөөдөр шоогоод даа гэдэг юм уу. Тийм ээ. Одоо хэдүүлээ нийлээд нэг тэгээ нэг сайхан зугаалъя л даа гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар хүний сэтгэлийг одоо уруу татаж номоор хөндүүрүүлэх, номноос одоо салгах, одоо нүглийн одоо үйлэнд оруулахыг хилэнцийн нөхөр гэж байгаа юм аа гэж. Тэгэхээр ийм хилэнцийн нөхрийг бол тэвчих хэрэгтэй юм аа гэж номд айлдсан байна гэж. ང 저 족보랑 ང 배 야 보라 자가 니 거지. 셰가 진정 셰가 진 알아 디바지 니 저 들 들 거 취 뭐 가게 되지 서 그러. 미 그런 제 취 파제 지딘 딩 로다 매 서 그러. Хилэнцийн нөхрүүд чинь тэгээд сайхан царайлж ирээд сайхан гоё үг ярьж ирээд тэгээд нэг туслаар хийж өгөөл тусал туслаар нэмсээр байгаа л. Мансууруулаад, манруулаад тэгэл ерөөсөө юу н одоо нөгөө энэ ба хойд насны буян ном байтугай энэ насны ч амьдралгүй болгодог шүү дээ гэж. Энэ насны амьдралыг хүртэл өрдөг шүү дээ гэж. Одоо тэр номоо больё гэж бодоход энэ насны амьдралыг хүртэл өрнө гэж. Тийм айхтар байд юм аа хилэнцийн нөхөр гэж. དེ་ནས་ལ་ཡུ་ལང་ལང་ག་རི་རི་དེ་ངེ་ཧ་དེ་འདྲ་པ་པ་ནི་ནི་ཆེ་འདྲ་ཇ་ཇ་རེ. Одоо энэ гадуур ингээд байгаа зам дээр хэвтэж байгаа согтуу хүмүүс байна. Зам дээр унтаж байгаа одоо согтуу одоо архи уусан улсууд байгаа. Тэдний чинь анх бол бас л найз нөхдөд тэгсэн байгаа гэж. Өө миний найз, миний найз шиг сайхан хүн байхгүй. Ямар сайхан хүн бэлээ чи чинь. Ямар зоригтой хүн бэлээ гэдэг ч юм уу. Элдв гаяг гонгон үг хэлж одоо хөөрөмжшүүл давтуулж байгаад л архи дарс өгөж уруу татсаар байгаад сүүлдээ тийм байдалд оруулсан байгаа шүү дээ. Одоо тэгээ гудамжинд унтаж байгаа шүү дээ гэж. 어, དེ་འདྲ་རེ་ཟེར་ནི་གྲོགས་པོ་ཐམས་ཅད་ཡོད་མ་དེ་འགྲོ་ཟེར་དེ་དེ. Тэгэл тэр гудамжинд үлдлээ. Нөгөө тэр сайхан найз нь найзууд нь бүгд байхгүй гэж. Хэн ч байхгүй шүү дээ гэж. Тэр гудамдаа үлдэж. 이 전이 칸 정보 시게 들 자자 그러면 노래 빼요. Тийм учраас их тийм гоё сайхан уран цэцэн үгтэй хүнийг ч гэсэн болгоомжлох хэрэгтэй юм уу даа гэж. Тийм их сайхан их гоё зөөлөн сайхан юм чиний төлөө л гэж ярьдаг хүмүүстэй ч гэсэн өөрөө бодож шинжилж үзэж явах нь бол зүйтэй шүү гэж. 어, དེ་འདྲ་ཡིན་ཙང་སྡིག་གྲོགས་ཟེར་བ་དེ་གཅིག་འཛིན་དགོས་གལ་ཆེན་པོ་རེད། Тийм учраас དེ་གཟབ་གཟབ་བྱེད་དགོས་དེ. Хилэнцийн нөхрөөс нэг болгоомжтой, хилэнцийн нөхрөөс хол байх хэрэгтэй юм а гэж. Хилэнцийн нөхөр бол дөнгөж нэг юм ургах гэж байгаа сайхан одоо нэг сүсгийг хүртэл алдруулдаг тий. Хүнийг сүсэггүй болдог, болгодог, номоо сөндийрүүлдэг, сэтгэлийн эрч хүчийг байхгүй бол овоо номондоо зорио явж байтал тэрийг өөр юмд одоо дурлуулдаг ч юм уу. Тэгэл тэрнээс салгадаг. Тэр нөгөө хүнийг архичин болгож байгаатай адилхан шүү дээ. Тэр хүнтэй адилхан номоос нь хөндийрүүлж хийж чад. Тэгэл алга болчих шүү дээ. 거기 니 신이 랑 가초 로고도 하고 야 보여라. 하고 그 상나 어 디 인상서 연구를 왔다. Тийм учраас дотроо бодолтой байх, бодлыг шинжилж үзэх гэдэг их чухал. Тэгээд үнэхээр энэ хилэнцийн нөхөр мөн үү биш үү гэдгийг хүн өөрөө сайн дотроо шинжилж бодох юм бол таньж чадна шүү дээ гэж. 그 단다 장세 이네 pen고 말에 라니 랑가데 가초 로도 야보 따고 그랬어. 단다 장 zambo 그세 이네 야 랑가 주마데 간로서 데 야서. Тийм тэгээд яг тэр хүн тухайн энэ үедээ үнэхээр сайхан зөв сэтгэлээр ярьж иж болох юм а гэж. А гэвч тэр хүний мөрийг харах хэрэгтэй. Энэ үнэхээр буяны мөрөөр замнаж байна уу? Ингэж сайхан сэтгэл үүсгэсэн ч гэсэн сайхан юм ярьж байсан ч гэсэн өөрийнх нь явдал мөр нь хилэнц одоо нүглийн мөрөөр явж гэнэ үү те? Тэрийг бас шинжилж үзэх хэрэгтэй. Үнэхээр өөрөө тэр хэлсэн шигээ буяны зам мөрөөр замнаж үнэхээрийн өөрөө бусдын тусыг бодсон ариун сэтгэл зөв мөр зөв явдалтай хүн байх юм бол өөрөө гэж. Тэрнээс яг үнэхээр тэр сайхан сэтгэл гаргаж иж болохын тухайн үед гаргасан ч гэсэн буцаад тэр өөрийнх нь явдал мөр нь буруу байж болох юм шүү дээ. Тэгэхээр татагдана гэсэн. 다 두바 쳔데 내서 문데비 니 지바 가레스네 로벨레 데 니미 쇼수나 네 쳔데라 네 내서 문데비 문데바 지바 나시 연구를. За 6 дугаарт багш буяны садныг одоо үл шүтсэний гэм алдснаар 6 дугаарт бол энэ насандаа өвчин тэргүүтэй үл өссөн зовлонгоор нэрвэгдэх гэж. Өвчин эмгэг. 다 당제 림보쪼 되네 림보쇼. Тэдгээр бүгдээр л одоо нэрвэгдэх хөнөөгдөнө гэж. 어 내려와. 이제 니 림보 만 저 그래. лабан ламан авч бала. 라만 ngab 발엔 로벤 라네 메바데 양다 치비 내나다 되다 리다 두나지 monche tene chewa nyo jebo me tang drudu tang cho tang kendu kumbo tang den tang longde nang chi chang se ni se ji nawa ndo nang ya lobe tagi ne kudu se chu ma jahi ga de mongbi ji ju ne nawa ngi pa se pa nyo name la son jurumi nawa tenpa kang ye pa lobe la ne me pa na tene ne pa yang ta she she song pa yin lobe la ne me sho na chen de yang men de na gu chung gu re yes. མི་འདོད་པ་མང་པོ་ད་ཡོང་གི་རེད་ཟེར་ད། མི་ད་རེ་ཟེར་དེ་རིན་པོ་ཆེ་ལགས дор дор. За, тэгээд ловон багшийгаа одоо муушааснаар халдварт өвчин тэргүүтнээр хөнөөгдөөд ад дон болон халдварт өвчин, хор, усны аюул, галын аюул, могоон хор, хулгай дээрэм, буцаан уруу татагч нугуудаар хөнөөгдөөд гэж, алагдаад гэж байгаа. Алагдаад тамд одоо явах юм аа гэж, унах юм аа гэж. Тэгснээрээ ч одоо дүүн нь одоо үргэлжид одоо мунхарж одоо тамын одоо зовлон, аимшигт зовлон бол одоо хэмжээшгүйгээр одоо эдлэх болох юм аа гэж. ངའི་ཕ་ཡུལ་ན་ག་ཚོད་སློབ་དཔོན་སངས་རྒྱས་ཡེ་ཤེས་ཀྱིས་ཆོས་གསུངས་པའི་ཚེ་སངས་རྒྱས་ཡེ་ཤེས་ཀྱིས་ཆོས་གསུངས་ཏེ་ཡོད་ས་རེད། ཆོས་གསུངས་པའི་ཚེ་ནི་ཁོ་རང་གི་བླ་མ་གྲུབ་ཆེན་ཕ་ཚང་པ་ཟེར་དེ་བྱོན་འོང་ས་ཕེབས་འོང་ས་ར། ཕེབས་ཐང་ར་ཁོས་ཆོས་གསུངས་ཏེ་དེ་མ་མཐོང་མདོག་མདོག་བྱེད་དོ། མ་མཐོང་མདོག་མདོག་བྱེད་ནས་ཆོས་གསུངས་བསྡད་བསྡད་ས་ར། དེ་ནས་མ་མཐོང་རྗེས་སུ་བླ་མ་ལ་ངས་མ་མཐོང་ཞེས་ནི། མ་མཐོང་མ་སོང་རྗེས་མ་སོང་ཟེར་རྫུན་ལབ་ཤ་ར། རྫུན་བཤད་ལ་ཁ་ཐུག་ཁོ་རང་མིག་ཁོ་རང་སལ་ཟ་གི་འདུག། ཕྱིས་སུ་ལ་འདུག། Урд бол мөн утгатын оронд мөн ловон དངོས་སུ་ཕྱིར་དོན Ловон Санжаа ишээж Ловон Санжаа иш лам ном айлдаж явах үед нь түүний багш нь одоо багтсан ба гэж багш нь морилж ирсэн байх. Тэгээ ирсэн байх нь. Тэгэд бол тэр багшийгаа өөрөө ном айлдаж байхдаа багшийгаа хараагүй дүр үзүүлж байна. Тэгээд дараа нь лам багштайгаа уулзах үедээ худлаа хэлсэн гэж. Өө, би таныг ирснийг хараагүй гэж харж байгаад би таныг ирснийг өөр хараагүй шүү дээ гээд хэлсэн чинь тэр хэлсэн дороогоо л өөрийнх нь хоёр нүд нь бүлт үсрэн газар унасан гэж. Бүр ингээд бодитой энэ хоёр нүд нь бүр ингээд бүлтрээд газар унасан гэж байгаа. Тэр лам багштай тэгж худлаа яриад багшийгаа харж байгаад би таныг хараагүй гэж хэлсэн чинь <coughs> яг тэр дороо хоёр нүд нь бүлт үсэрч унасан юм а гэж. Тийм түүх, бодитой түүх гарсан юм а гэж. Dabon jambil hundu rinpoche zaya dala nene tsu la zaya kinduwa degi meba da jisu na karase degi meba da ma magui ba che sa degi chewa ya zane ni kuma go do zhong ni shewa res kuma de kuma dong go do. За, тэгээ мөн дагуу Жамбал хүндүү Ринбочегийн ойрхон Зүлтэм гэдэг одоо нэг шавь нь мó. Тэр шавь нь бас одоо багштай их сүсэггүй. Сүсэг хүндэл байхгүй байж гин. Тэгээд тэр нэг удаа явж байгаад нэг уулын аманд явж байгаад нэг хулгайчид одоо өөрийнхөө тархийг тэр хулгайч чулуугаар одоо цөм цохиж алсан байдаг юм. Тэгж хөнөөгдсөн байдаг гэж. Тэгээ багштай ямар сүсэг бишрэлгүй байсан. Ойрхон байсан багштай. Тэгээ ямар сүсэг бишрэлгүй байсан. Тэгээ тэр нэг удаа уулын аманд явж байхад нь хулгайч түүний толгойг нь одоо чулуугаар бяц цохиж алсан байгаа юм гэж. Хулгайчдад өртсөн. Тэр нь одоо болондоо лам багшийг үл хүндэлж үл шүтснээр одоо тийм хөнөөлттэй тайсан бодитой гарч ирж өөрийг нь хөнөөж байгаа байхгүй. Lama la nime shewa yin dini sheka la jingnang shibu yungwa de kare ne niu zubi lama tangsi nyamba shi sheka jingnang ne chenpo chungar lagdwa. Ниу сүрсний лобон лома. За, тэгээд nyamba lagdwa. Багштай бол одоо тангараг одоо дороотой юм. Одоо үхэхийн үедээ ч одоо мөн одоо Нивсэр гэдэг шавь бол тамцаг тангараг дороо тулснаар үхэхийн үед бол одоо аимшигт үзэгдэл бол одоо маш их гарсан гэж. Маш их аимшигт үзэгдэл одоо өөрөө баригдаж өгсөн гэж. 어, 들 다 둠바 치마 ngesong mita meba chamba. 다 lama la nime she na chima ngesong la mita meba chamba mita meba zi sam 친 내가 지 지 뒤 데 ji yor ji zogre za jiru. 어, 데 meba. За тэгээд долоо дахь нь Буянсэдэн багшийг одоо үл шидсэний гэмээр долдугаарт бол муу заяанд бол одоо хязгааргүй тэнэвчлэнэ гэж. Муу заяанд. Одоо муу заяан жишээлбэл нэг юм хязгаар байж болно шүү дээ. Энэ хүртэл зовох ч юм уу те. Одоо энэ хязгаар хүрчихээр чи дээшээ гарнаа ч юм уу. Энэ хязгаар хүрчүүл болоо шүү. Зовохгүй гэдэг ч юм уу. Хязгаар болж байна те. Тэгээ энэ хязгааргүй гэж. Хязгааргүй муу заяанд тэнэвчлэнэ гэж. Муу заяаны орнуудаар зовоол тэнэвчлээ зовоол. Тэр зовлон амсаал зовлонд л баригдаал тэнэвчлээ явна гэж. 7 дугаар нь. བཅོམ་ལྡན་འདས་གང་དག་སློབ་དཔོན་ལ་གནོད་པ་བགྱིད་པ་དེ་དག་གི་རྣམ་པར་སྨིན་པ་ཇི་ལྟ་བུ་ལགས་ཡ་ཞུ་འདུག་བ་བཅོམ་ལྡན་འདས་ལ་ཡ་ཞུ་ར་བ། ཞེས་རྣམ་སྨིན་གསུངས་པ་བསྐུལ་བ་ན་རྣམ་སྨིན་དེ་ག་སེ་སེ་བསྡད་དགོས་རེད་ཟེར་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་བཀའ་སྩལ་པ་ལག་ན་རྡོ་རྗེ་ལྷ་དང་བཅས་པའི་འཇིག་རྟེན་སྐྲག་པ། За тэгээд бурхан багшаас Очирван айлтган асуужээ гэж. За ингээд энэ тангараг доройт болсон хүнийг ингээд тийм там дөрвөн тийм хугацаагаар яана гэж айлтгахгүй байна. Энэ яах юм бэ гэсэн. Тэгсэн чинь бурхан багш энэ тэр тухай бол айлддаг. Би энийг айлтгах юм бол тийм ээ. Тэнгэр хүмүүн сонсоод тэнгэрүүд ч гэсэн үхэтийн очноо. Сонсож чадахгүй. Асар аимшигтай зүйл ээ гэж. Энийг хэлэхийн аргагүй зүйл гэж. Тэгээ бурхан багш хүртэл энийг айлддаг байгаа. Тэгээ зөвхөн очир тамд орно л гэж айлдсан байгаа. Тэгээ тамын очир тамд ороод хугацаагүйгээр тамд байна гэж айлдсанаас яг тийм аимшиг, ийм аимшиг гэдгийг бурхан багш тэр олон тэнгэрс хүмүүсийг одоо айгаад үхэтийн тэг зог тусаад тэд нар бүр зүрх нь хагарна гэж. Зүрх нь хагарах учраас бурхан багш айлдаагүй байна гэж. Тийм аимшигтай. Тангараг доройт бол лам багштай. ལྷ་དང་བཅས་པའི་འཇིག་རྟེན་སྐྲག་པར་འགྱུར་ཞིང་བྱང་སེམས་བདག་ཉིད་ཆེན་པོ་ཀྱང་བརྒྱལ་བར་དགོངས་ནས། བྱང་སེམས་བདག་ཉིད་ཆེན་པོ་དེ་ཚོ་ལ་བརྒྱལ་ནི་རེད། དྲན་པ་ཐོན་རེ་ལ་གོ་ར་དེ་འདྲ་བྱེད་པ་འདི་ཚང་མ་གསུང་བ་དེ་འདྲ་དགོངས་ནས་ནི་ཞིབ་ཏུ་གསུང་མ་ཕོད་པའི་ཚུལ་གྱིས། ཞིག་ཕྲ་ཞིག་ཕྲ་བ་འདི་འདྲ་བྱས་ནས་གསུང་མ་ཕོད་པའི་ཚུལ་གྱིས། ནི་མནར་མེད་དུ་ལོ་གྲངས་མང་པོ་གནས་དགོས་པ་ཙམ་ཞིག་བསྟན་ཟེར། ལོ་གྲངས་མང་པོ་བསྡད་དགོས་རེད་ད་ཟེར་དེ་སྲིད་སྲིད་ཀྱི་གསུང་བཞག་བྱ་རེད། Тэгээд бурхан багш бол энийг айлтгах юм бол тэнгэр тэргүүтээ ертөнцийн одоо тэнгэрүүд бол айн үхэтийн очих бөгөөд мөн бодит сэтгэлдэн ч одоо нугууд нялуусан нугуудын таалал ч одоо маш их одоо хямрах одоо ухаан алдна гэж ухаан баларднаа гэж. Тэр их сайхан ариун бодит сэтгэлтэнгүүд ч гэсэн тэр амьтны тэр аимшигыг сонсоод ухаан балартна гэж. Ухаан балартаж одоо унах учраас би үүнийг айлдаагүй гэж бурхан багш тэр бүр ингээд тус тусад нь тэгж айлдаагүй байх нь шүү дээ. Зүгээр яаж айлдсан гэхээр ганцхан энэ бүр одоо нэрмэлтгүй тамад олон тоолшгүй олон галбууд одоо зовлон эдлэнэ л гэж айлдсан гэж. Тэр тэгнэр л айлдаж зогсоосон юм а гэж. өө དེ་འདྲ་སོང་ཙང་ནི་བླ་མ་ལ་ནི་མི་ནམ་ཡང་མི་རུང་བ་གསུང་གི་རེད། За тийм учраас ламдаа бол одоо үл хүндлэх, басамжлан доромжлох, басамжлах тэргүүтээ одоо гэм алдааг бол бүү унагаарай гэж айлдсан байна гэж. Хэзээ ч бүү унагаарай гэж. ད་སོ་སོ་གི་བླ་མ་ལ་ནི་མི་ད་བྱེད་པ་ཕ་ཡུ་ཤོག་དེ་ཕ་དེ་བྱས་ན་ད་ཁོ་སྡུག་ཅག་ཡིན་པ་ཅི་བླ་མ་བརྙས་སྨོད་ཅིག་བྱེད་མཁན་གྱི་མི་བླ་མ་དམ་ཚིག་ཉམས་མཁན་མི་ཁོ་རང་མཐོང་རུང་གི་མ་རེད། ག་ཟེར་དྲུང་ཆེན་གླིང་རི་པ་ཟེར་བ་དེ་གི་ཆོས་གསུང་ཆོས་གསུང་དུ་ཡོད་ར་བ། དེ་གི་ཕྱག་གི་སློབ་མ་བརྗོད་ཟེར་ར་ཆག་ལོ་ཙཱ་བ་ཟེར་གི་མིན་འགྲོ། དེ་གི་སློབ་མ་དག་སྣང་ཞིག་ནི་དེ་གི་སླེབས་པ་རེད། གསུང་ཆོས་ལ་སླེབས་དུས་བླ་མ་ཞལ་བགྲེས་ནས། ཧ་གོ་ས་གསུང་ཆོས་གསུང་མ་ཐུབ་པ་ནི་གཤེགས་པའི་ལོ་རྒྱུས་ཡོད་རེད། За тэгээд өөрөө ламыг одоо бусдыг бас ч мөн өөрөө ч мөн ламыг одоо муулах дор зүтгэх тэргүүтнийг гэж одоо орхиё гэж бодоход тэр ламыг муулан одоо үйлдсэн хүнийг ч одоо харанхуй одоо үл болох юм а гэж. Тэр яагаад вэ гэхээр Төвчин Лингрэба гэж хүн одоо номоо номлож байсан гэж. Ном айлдаж байсан. Тэр ном айлдах үед бол Чаглоо гэдэг одоо нэг шавь нь. Тангард ороодсон. Маш их тангарад ороодсон шавь ирсэн байх. Тэр нам дээр нь. Тэгээд тэр багш нарынхаа царай руу харж, багшийнхаа царай руу харахад <coughs> тэр багш нь харсан төдийгөр багшийнх нь нүүр нь мурийгаад номоо айлдаж чадахаа больсон. Тийм айхтар одоо түүх байх юм аа гэж. Энэ мэт айхтар түүх байх юм аа гэж. Тийм байна. 제바 tsere 탕지 기위신이 지 폼바. 가지 제바 tsere 탕지 돈 기위신이 지순 말라 서와. 근데 제바 tsere 탕지 기위신이 지 폼바 용거래. За 8 дугаарт өлс үдсэний одоо гэм бол одоо алдаа гарсны одоо гэмээр төрөл бүхэндээ бол буяны саднаар хоосорно гэж. Багш буяны саданд уулзаж чадахгүй. Хоосорно гэж олдохгүй. Уулзаж чадахгүй. Тийм байх нэ гэж. 어, 그래 다 간다 치마 가르스나 취지 데 만자 마지 가르 치마래니 취지 다장에 먹고 있는 먹고 내 코나를 지 그랬어. 제시. За тэгээд мөн одоо тэгснээрээ ч номын одоо дуу төдийхнийг ч одоо үл сонсох одоо чөлөөгүй одоо оронд төрөх юм а гэж. Номын одоо өчүүхэн дуу ч одоо сонсогдохгүй тийм одоо чөлөөгүй орон гэж байна гэсэн. Мекэмбена буюу чөлөөгүй орон. 지름뭐 데닌데 leczo 지니 바 자그라 데닌데 leczo 지니 바 자바데 가르스네. 데단 지딘데는 니 리바단 오 데 가르 용와이네 신이 땡비 지버레스. tsūgyada. Matibi gupa jini chipa tangche de karesina 신이 마데 바다 떼 오 데 강로 지버레스. За тэгэхээр Же Ринбүчи мөн одоо айлдсан байгаамаа гэж. Энэ ч одоо энэ хойчд одоо сайтар одоо чуулган нэжгээд ч а тэр мэтчлэн ертөнцийн одоо сайтар чуулган ямарваа нэгэн нэжгээд нэгэн чиг одоо сайн сайхан жаргал бүрдэнэ гэсэн үг. Амар амгалан бүрдэнэ. Одоо буяны садныг ёслон шүтсэний одоо үр юм а гэж. Энэ насандаа ч амгалан жаргалантай эрүүл саруу сайхан байх нь ч буяны садныг ёсолсон шүтсэний үр юм гэж. За мөн одоо үл цохилдох шалтгаан буюу мөн одоо доройтол цөхрөл одоо зовлон зүдгүүр бүгдүүн ч гарч байгаа нь ч буяны садныг үл шүтсэн бөгөөд одоо шүтэх ёсыг одоо ёсноос одоо буцсаны одоо үр юм а гэж. 나르 데테네 볼에 가디 jala dendo ten to chang ma ki pa yi juntun driba de mokon nesi jini tangshu da giwi shi ji dayang tumen ju. Gadi ji ji muli da bo ji to di yone yang. 아니 가르스나 mokon nesi jini giwi shi ne zawan de chu dan de zo zha tu tu 말했어. За тэгээд мөн бодь мөрийн зэргийн аршааны зүрхэн шимээс одоо гэвч одоо сайн төрөл хүний төрлийг олсон байсан ч сайн хүмүүний төрлийг олсон байсан ч одоо үл хүндэлсний одоо буяны садныг үл хүндэлсний тэр одоо шалтгаанаар тэр үр нь бол одоо чөлөөгүй оронд одоо төрөөд дээдийн номыг одоо дуу төдийхнийг ч одоо үл сонсох юм аа гэж. 너 가르스는 다 기위신이 다 그 댄스 로나 도 그 인 인 라 상시도 제바이나 인도 상시도 다 간다 지 라말 딘리 주고 기데 에 제바이나 그 누자 유행 받지 대마데 마다바 마상바 랑가바 제지 딘리 참모도 추르네 가르스는 멜 지즈 멜 마발레니 zang 피도 zang 다 그 어디 피에서라 덤보지 네 네 덤보지 네 피디 동바 피샤에서라 동바 피니 메제 코로 두발에 다 가르 zal 땡굴 케레스 두바 제디 칼라 셴바 땡지 메바 자즈나 고르와 자 자절에 땡 그 За тэгээд 딘디 추르라 түүгээр ч одоо буяны садныг одоо шүтэх ёсыг одоо тэр бодолчлонгоор одоо. Одоо үйлдэх нь ч одоо хэлэх юм тийм ээ. <coughs> Шүтээх ёстой хийгээд мөн одоо шүтсэн ч одоо бэлэг ерөөл одоо мөн <coughs> буруутан үйлдвэс нарийнд одоо бэлэг дэмбэрэл гэж ярьдаг тийм ээ. Шүтэн барилга одоо муу шүтэн барилга гарах аваас ч мөн одоо түүгээр ч одоо <coughs> маш буруутах юм а гэж. Тэгэхээр одоо жишээ нь Мялбагад бол анхан одоо багш дээр очиход бол багшийнхаа тэр харшааныг бүгдийг нуугаад тэр бол бэлэг дэмбэрэл жигдэрсэн боловч багшдаа юм өргөхдөө хоосон тогоо өргөсөн. Тэгээд тэр бэлэг тэр дэмбэрэл нь буруудаад тэр хоосон тогоо өргөснөөрөө энэ насандаа бол хоол хүнсээр их одоо буруу юу явсан штэ. Хоол хүнс ховор тийм хоол хүнсгүйгээр бүтээлийг хийж явсан. Сүүлдээ ууланд бол тэр нөгөө юу иддэг байсан шүү дээ. Халгайгаар зоог хийгээд бие хөх болтлоо халгай зооглож байсан. Тэр бол одоо нөгөө бас нөгөө бэлэг ерөөл <clears throat> гэж байсан байна. Бэлэг нь одоо буруудсан учраас тийм байдаг гэж. Тэгэхээр бэлэг дэмбэрлийг ч гэсэн бас одоо бодож явах хэрэгтэй байна гэж. Мабаг ламадал каллар. Мабаг ламадал. Марвагийн лама л нароба мар. нароба 게 요새 콜다 예당 나로바 닌자 지도 데 그 예당 채서 나 나로바 채서 그 예당 채서 차서 셔와 예도 띠 churuwa. 세델라니 가르스레 그 어디 그 거번 마트 봐 줘라 예전에 띠 띠 추바레스 예전 제단 라마를 차서 그러 그 예당 라만 디 근데 그 ක디 네 데 예당 데리 지세 말해서 비자 띠 추르라. За тэгээ мөн одоо Марв лам бол өөрийн багш Нароба дээр очиод Нароба багш нь бол огторгуйд ядан бурхныг нь хувилгаж үзүүлээд за өнөөдөр энэ ядан бурхан чинь энд харагдаж байна. Чи ядамдаа мөргөх юм уу ламдаа мөргөх юм уу гэж асуугаад Марв лам бол <coughs> оо би өдөр болгон лам багшдаа мөргөдөг юм чинь өнөөдөр ядан бурхныг бүр ингэж бодитой харлаа. Ядан бурхандаа мөргөчийг мөргөсөн. Тэгээд тэрүүгээрээ бол <coughs> одоо шүтэн барилганд орооцсон юм аа. Дороотоод энэ насандаа бурхны утгыг олох байтал энэ насандаа олж чадаагүй маа гэж бас. Тэгэхээр тэр шүтэн барилгад ороотож байгаа маа гэж. <coughs> Тэгэхээр лам багшдаа хамгийн анх ерөөсөө л мөргөхөд тэр ламаас хувилгаж зүйл лам багш нь хамгийн гол байдаг. Тэр дээр гарч ирсэн шүү дээ. Борон домбыгийн ч гэсэн олон бурхны <coughs> нүүрийг үзсэн. Гэсэн ч гэсэн тэр Чопог багшийгаа хайж явсаар байгаад багшдаа одоо үйлчилсээр байгаад онолын эрдэм өндөр төрсөн байдаг шүү дээ, тийм ээ. Тэр олон бурхныг өөрөө харсан ч гэсэн тэрүүгээр сэтгэл нь ханахгүйгээр тэр багшийгаа л зөвхөн хайсан. Тэр одоо бол багшийг шүтэх ёсыг бол дээд зэрэгээр үзүүлсэн тийм байгаа үсттэй. 다 라마 最近的当当不电头啊，那的电的七八级有人装装把的没来买把电把的几人不这个，那么就不那么的哦，这做当就当最近的，是不电嘛说的呢？估计的了热情的这个到不念吧，热情几把长么久了吧。 За тэгээд Борон домбын чи одоо Сэцэн лам Жоожи тэргүүтнийг шүтэг. Жоожигийн ч Сэрлэн ба мэл ч гэсэн мэл багд ч гэсэн Марв ламыг шүтэг. А Жирэн бүжид Чумба лабаг одоо шүтэг тэргүүтнээр сайтар одоо буйны садныг ёслон шүтснээр бол одоо үүс зохионгоо нь бол одоо зохионгоо тэргүүд нь бол хэмжээлшгүй ихээр одоо гарсан тийм одоо түүхтэй юм аа. Тэрний шүтэн барилга сайтар одоо тэгжлэх болоод маш их одоо сайхан үйлс зохионгоо бол даруун зэгтээ түгэн дэлгэрсэн шүү дээ гэж. Тэд нар бол яасан бэ гэвэл багш буйны садныг одоо ёсчлон шүтэж чадсанаас гарсан юм аа гэж. Ганцхан юунаас гарсан бэ гэвэл ганцхан лам багшийгаа ёсчлон шүтэж чадсанаас л гарсан байгаа маа гэж. 오, 근데 이사래 이 전에 나 시버 데 저 데 과세라. 진이 라마 체주디야 지당 지당 시소던 지니 자고고서랑 안저 림보치는 리고라 안저 림보치는 림보치지 고 라마게 미 카두 dem바 미고요 말와. 마세티니 어 지니 가가라 모치는 가가라 모치지 shugurwa 인서 어 데 지니 자니 미고고서라 안저 그 카두 dem바 미고라. དེ་འདྲ་ཅི་དང་མི་ཆོག་གོ་ཡོད་ས་མ་རེད། ཇོ་བོ་རྗེ་གིས་བླ་མ་སི་ནི་པ་ལ་དེ་འདྲ་བྱ་བྱ་བྱས་ནས་བླ་མ་སི་ནི་པ་གི་ཨེ་བྱས་ནས་མི་དགོས་ས་རེད་ད་མི་ཁ་ཐུག་གི་སི་ལིང་པ་འདྲ་བོ་ཟིན་འོ་ར། ཇོ་བོ་རྗེ་གིས་མ་ཚད་བཟོད་གི་མོ་ད་དེ་འདྲ་བྱས། ཨོ་ད་དེ་འདྲ་བྱེད་གི་འདུག་ཟེར་ནས་ཁོ། За, тийм учраас бид ч гэсэн одоо лам багшийн алдрыг бол хамаагүй өгүүлдэг юм аа гэж, алдар нэрийг нь хамаагүй ярьдаггүй, өгүүлдэггүй, хүндэлдэг. За, бид нар бол яг жишээлбэл Ринбүчи багшийг бол Ринбүчи багш гэхэд бол болно. За, Халга Богд багшийг бол Богд багш гэх нь одоо болж байна. Яг өөрийнх нь нэрийг дурдахгүй хүндэлж одоо тэгээд дурддаггүй гэж. Тэгээ Жоожингийн ч гэсэн одоо нөгөө Сэрэлэнба багшийнхаа нэрийг ингээд цээрэлдэг. Тэгээ Сэрэлэнба багшийнх нь нэр сонсогдонгуут үсэрч харайгаад босчдөг. Тэгээд энэ тэнд Сэрэлэнба багшийнх нь алдрыг хүн хүнтэн ярихаар ингээд сэтгэл нь ингээд тайван байж чаддаггүй. Ингээд сэтгэл нь ерөөсөө тайван байж амгалан байж чаддаггүй гэж. Тийм айхтар багштай сүсэгтэй. Тэгэл ерөөсөө багшийнх нь нэр алдар сонсогдвол огл харайгаад босдог. Тийм байсан гэж. ཇ་ང་ཚོ་ལ་ཡོང་གི་འདུག་ག་རེ་ཟེར་ན་སྐྱབས་མགོན་རིན་པོ་ཆེ་ལ་ཁ་ཁ་ཐུག་ག་རེ་བསྟན་འཛིན་རྒྱ་མཚོ་འདྲ་ཡིན་ཟེར་བ་ན་ཁ་ཐུག་ཅིག་བློ་མ་བདེ་བ་འདྲ་ཞེ་པོ་ཡོང་གི་འདུག་འོ་འདི་འདྲ་འདྲ་བ་ཡིན་ས་རེད། Гэтэ бид нар ч гэсэн одоо ད་ད лай багшийн яг алдрыг Тэдзин гэдгээр нь ингээд ярихаар бас нэг сэтгэл эвгүй, сэтгэл нэг эвгүй хямралтай байдаг шүү дээ. Болдгоо шүү дээ. Тэгээд юунтай адилхан Далай багш, Жавгой Ринбүчи ч юм уу тэгж одоо ингэж авгаал дууддаг. Тэгж одоо хүндэтгэн одоо ярьдаг шүү дээ гэж. དེ་ནས་ཀ་ཤི་ང་ར་དོན་གཅིག་ལན་ཚེ་བརྗོད་པ་དཀའ་བ་ན་ཟེར་གྱི་འདུག་བ། མཚན་བརྗོད་པ་དཀའ་བའི་ནི་ཅི་དགེ་བཤེས་གཉེན་ཆེན་པོ་ཟེར་བ་ནི་བླ་མ་དེ་གི་མཚན་མིང་གི་འདུག་བ། མཚན་བརྗོད་པ་དཀའ་བ་ཟེར། འོ་དེ་བླ་མ་ཞལ་བཞུགས་པའི་ཚེ་མཚན་བརྗོད་པ་དཀའ་བ་ཟེར་དེ། རྒྱབ་རྒྱུ་མ་རེད། ལབ་རྒྱུ་མ་རེད། བླ་མ་ཞལ་བཞུགས་དུས་ནི་ལབ་གི་འདུག་བ། དེ་ཡང་ཞལ་བཞུགས་པའི་ཚེ་མཚན་བརྗོད་དཀའ་བ་ཞེས་མི་བྱ་གསུངས། མི་བྱ་གསུངས། དེ་བྱ་ལབ་རྒྱུ་མ་རེད། དེ тийм учраас бол ламын одоо амьд сүрэн оршиж байгаа уйст бол ламын алдрыг бол өгүүлэхэд одоо бэрх хэмээн одоо үл өгүүлээ гэсэн байгаа маа гэж. ཨོ་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ནི་ད་དེ་ག་རེ་རེད་བླ་མ། ཨེ་དེ་བཤད་ཚར་མ་རེད་བ་དེ་ང་ཚོ་རྒྱས་པ་དེ་བཤད་ཚར་མ་རེད། བཤད་ཚར་ཡིན་ས་རེད། རྗེས་དེ་འོ་དེ་རེད་ད་རྒྱས་པ་དེ་བཤད་ཚར། За тэгээ 8 дугаар сая хэлчихлээ тийм ээ. Ийм одоо 8 айхтар гэм хүнд одоо гэм алдаа байх нь шүү дээ. Тэгэхээр эднийг сайн мэдэж авах нь өчигдөр энэний урд нь болохоор тус эрдэм шүтвэл ямар одоо бурхны хутаг дэх ойрт дөхөж гин гэд мянган галбууд одоо буянны чуулганыг хурааж ээж тэ мянган уламд одоо тэр анхааран авлагыг хийж ээж бурхан болгоод л одоо буяны шатныг сайтар ёстой шүтэж чадах юм бол энэ нэг бие нэг насан дээр ч бурхны хутгийг олж чадахаар тийм тус эрдэм гарсан шүү дээ. ད་བླ་མ тэрийг бодох юм байна. བླ་མ་དེ་ནི་བླ་མ་མཚན་ཉིད་དང་ལྡན་པ་ཅིག་བསྟེན་དགོས་པ་གལ་ཆེན་པོ་རེད། За тэгээд ламыг багшийг шүтэх юм бол багшийг бол одоо мөн чанар төгөлдөр нэгийг одоо шүтэх хэрэгтэй юм а гэж. тэг аваа. 네, 오마스. 오마스. 오마스 яв. ད་ག་རེ་ཟེར་ན་འདུལ་བ་ན་བཤད་པའི་བླ་མ་སློབ་དཔོན་དང་བླ་མ་དང་འོ་དེ་ཚོ་ཐམས་ཅད་ལ་སྤྱི་བཏང་གིས་ན་ནི་མཚན་ཉིད་ལོགས་ཀ་ལོགས་ཀ་ལོགས་ཀ་ཡོད་རེད། За тэгээд багш нар бол мөн одоо вина ёсны, судрын ёсны, дарны ёсны гээд одоо лам багш нар бол жоохон жоохон өөр өөр бас байна л даа гэж. ད་མདོ་སྔགས་འདུལ་བ་ཅི་མདོ་ཅི་སྔགས་སོང་རྒྱ་གི་ནི་བླ་མ་ཡོན་ཏན་ཚང་བ་ད་དེ་འདྲ་ཚང་ཚང་མཁན་ཅིག་དང་ཡང་དཀའ་ལས་ཁག་པོ་ཡོང་གི་རེད་བ་དེ་འདྲ་ཚང་བ་ཅིག་ནི་ཚང་མཁན་ཅིག་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ། མི་ཟེར་དེ་དང་བླ་མ་ཚེ་དཔུང་དང་བྱ་ཁྲིད་དང་ད་དེ་འདྲ་ནི་ཆོ་ག་དེ་ཚོ་ལོ་ཐོག་སྟོན་པ་དེ་འདྲའི་ཙག་ཅིག་གིས་འགྲིག་གི་མ་རེད་ལབ་དགོས་ད་འགྲིག་གི་མ་རེད་ལབ་དགོས་ད། За тэгээд багш бол судар тарин тэргүүт нь одоо энэ тий вина ёс, судрын ёс, дарны ёс гурвуулан одоо эрдэм бүгд гүйцсэн. Лам одоо ингэж байх гэхэд бас мөн одоо ховор юм аа гэж. Түүнийг болгож бон ховор юм гэж. Энэ цэбүм ро цэбүм жабдуй ёжэ цамва цамдан ཚེ་བུམ་དང་བྱ་ཁྲུས་ཡོ་བྱད་ཚང་བ་ཙམ་དང་ཆོ་ག་བློ་ཐོག་ནས་ཐོན་པ་ཞེས་ལབ་རོ། ཆོ་ག་དེ་ཚོ་བློ་ཐོག་ནས་ཐོན་ནས་བློ་ལ་འདོན་ནས་ལབ་ར། За, тэгээд мөн གཏོང་ཤེས་པ་དེ་འདྲ་ཙམ་ཞིག་གིས་འགྲིག་གི་མ་རེད། За, тэгээд мөн одоо насны бүтээл угаалга тэргүүтээ одоо цог чаглан, тийм ээ, зан үйл уншлагын зан үйл төдийхнийг одоо мэддэг багшийг ч мөн одоо мөн чанар одоо гүйцсэн гэж хэлэхгүй юм аа гэж. དེ་བླ་མ་མཚན་ཉིད་དེ་ལ་འདུལ་བ་ནས་བཤད་པའི་བླ་མ་མཚན་ཉིད་ལ་མཁན་སློབ་མཁན་པོ་དང་སློབ་དཔོན་གྱི་མཚན་ཉིད་ཡོད། ཐེག་ཆེན་ཐུན་མོང་བའི་དགེ་བའི་བཤེས་གཉེན་གྱི་མཚན་ཉིད་དང་སྔགས་ཀྱི་གསང་སྔགས་ཀྱི་རྡོ་རྗེ་སློབ་དཔོན་གྱི་མཚན་ཉིད་སོགས་མང་པོ་ཡོད་རེད། དེ་ནི་འདི་ལ་ག་རེ་དགོས་རེད། དེ་ནི་ལམ་རིམ་གྱི་སྐབས་སུ་ག་རེ་དགོས་རེད། ད་ལམ་འདི་ཐེག་ཆེན་ཐུན་མོང་བའི་ལམ་གྱི་མཚན་ཉིད་གཙོ་བོ་སྟོན་དགོས་རེད། དེ་འོ་བླ་མ་མཚན་ཉིད་གཙོ་བོ་སྟོན་དགོས་རེད། За, тэгээд түүнд ч одоо лам багшийн мөн чанар занд нь бол Вина ёс номготгооны одоо ёсонд одоо номлоход одоо хам ловонгийн одоо цанид гэж байдаг мөн чанар тэр гүйцсэн. А мөн одоо эх төрлөختний одоо нийтийн мөрд одоо буяны садныг одоо буяны садны мөн чанар мөн нууц дайрны ёсны одоо очирт одоо ловон багшийн мөн чанар тус тусдаа одоо байдгаас ч гэж. Тэр тус тусдаа мөн чанарууд байна, тийм ээ. А тэрнээс ч одоо энэ дээр бол юу гэх юм бэ гэхлээр эх хөлгөний нийтийн мөрд одоо, тийм ээ. Нийтийн мөрийн эх хөлгөний нийтийн мөрийн лам багшийн одоо мөн чанар төгөлдөр байх нь хамгийн чухлыг энэ дээр өгүүлж байгаа юм аа гэж. ཧོ་དེ་བླ་མ་མཚན་ཉིད་དེ་ག་འདྲ་རེད་ཟེར་ན་མདོ་སྡེ་རྒྱན་ལས་ཞི་གནས་དུལ་བ་ཞི་བ་གནས་ཞི་བ་ཡོན་ཏན་ལྷག་པ་བརྩོན་འགྲུས་ལུང་གིས་ཕྱུག་དེ་ནས་རབ་ཏུ་རྟོགས་པ་སྨྲ་མཁས་དང་བརྩེ་བའི་བདག་ཉིད་སྐྱོ་བ་སྤོང་ལ་བརྟེན་སྤང་ལ་བརྟེན་འོ་དེ་ཡོན་ཏན་བཅུ་ཚང་བ་ཅིག་དགོས་དགོས་རེད། ལགས་སོ། ཞི་གནས་དུལ་བ་ཞི་བ་གནས་ཞི་བ། За, тэгээд түүнээс ཡོན་ཏན་ལྷག་པ་བརྩོན་འགྲུས་ལུང་གིས་ཕྱུག། Судрын аймгийн чимгээс Буянын садан одоо садан нь ч номготгооны одоо дөлвө буюу вина ясанд одоо амарлсан машид одоо амарлсан амарлингуй ёндог лагба нэг ёндон ёндон лагба. А түүнээс мөн эрдмээр одоо илүү үлэмж илүү тэгээ эрдэм иш онолын эрдмээр одоо баялаг нэгэн тэр ямагтад ч юм мөн одоо онолын эрдмээр одоо өгүүлэхэд одоо мэргэн төгөлдөр тэгээд нигүүлсэнгүй одоо өөр ямагт одоо аваргын авралыг одоо шүтсэн тийм нэгэн мөн чанар төгөлдөр хэрэгтэй юм а гэж. 어, 그래서 དེ་ནང་ནས་དུལ་བ་ཟེར་གྱི་འདུག་ཞི་གནས་དུལ་བ་ཞི་བ་གནས་ཞི་བ་ཟེར་གྱི་འདུག་དུལ་བ་ཟེར་བ་དེ་ཚུལ་ཁྲིམས་ཀྱིས་རྒྱུད་འདུལ་བ། ཚུལ་ཁྲིམས་ཀྱིས་རྒྱུད་འདུལ་བ། ཏིང་ངེ་འཛིན་གྱིས་རྣམ་གཡེང་ཞི་བ། དུལ་བ་ཞི་བ་གནས་ཞི་བ་ལབ་དགོས་རེད་བ། ལབ་དགོས་རེད་བ། རེད། གནས་ཞི་བ་དེ་ནི་ཤེས་རབ་ཀྱིས་བདག་ཏུ་འཛིན་པ་དེ་ཉེ་བར་ཞི་བ། བདག་འཛིན་དེ་ཕུད་པ་ལབ་དགོས་རེད་ཉེ་བར་ཞི་བ. За, тийм л. За, тэгээд буяны садан ч одоо номготхуун, амарлахуун, чухал амарлахуун гэдэг ийм гурав баг. За, тэг номготхуун гэдэг бол тэгэхээр санваараар сахил санваараар өөрийн үндсийг маш их одоо номхруулсан. Сахил санваарыг барьсан. За, амарлсан гэдэг нь бол одоо шивала гэсэн. ཞི་གནས་དུལ་བ་ཞི་བ་ཟེར་དུས་བཟང་པོ་དང་པོ་དེ་ཞི་བ་དེ་ཚུལ་ཁྲིམས་ཀྱིས་རྒྱུད་དུལ་བ། རྒྱུད་དུལ་བ་ཞི་བ། དུལ་བ་དུལ་བ་ཞི་བ་ཟེར་ཏིང་ངེ་འཛིན་གྱིས་རྣམ་གཡེང་ཞི་བ། ཤེས་རབ་ཀྱིས་བདག་ཏུ་འཛིན་པ་ཉེ་བར་ཞི་བ། За, тэгээд мөн одоо самадигаар одоо өөрийн үндсийг маш одоо амарлуулсан гэж. Самадигаар самадийн тийм одоо боловсрлоор гэж байгаа шүү. Самадийн тийм боловсрлоор өөрийн үндсийг амарлуулсан. За, чухал амарлуулсан гэдэг нь бол өөрийн бэлэг билгүүнээр одоо өөр баримтлагч үзлийг одоо маш их одоо амарлуулсан. Түүнээс хагацсан гэсэн үг. Одоо өөрт одоо би гэсэн сэтгэл үзэл байдаг шүү дээ. Би миний гэсэн тэрнээс хагацсан гэсэн үг. Бэлэг бэлгүүнээр түүнийг оноод түүнээс тасалсан хайгачихсан гэсэн үг юм байна гэж. Энэ гурав байна шүү дээ. Одоо номготгох амьрлах, одоо ойр амьрлах, бүр чухал амьрлах гэдэг. 연대 락바 자저와 연대 락바 자와도 가르스나 로마 그런 연대 락바지 고그레스. А эрдмээр одоо үлэмж илүү гэдэг бол тэр шавиасаа эрдмээр илүү. Лас. 티제 토모 예 오드레. занж лунги чуг. 디스과. 어 연대 락바 저 참말에 따와 있는데 그저 샤. 인 야와 셔 라바스. རང་གི་ལུང་རྟོགས་ཀྱི་ཡོན་ཏན་ལྷག་པ་ཅི་དེ་ནི་སྒྲུབ་པ་ལ་བརྩོན་འགྲུས་ཆེ་བ། རེ་དོནི་དུ་ཞི་ནི་དུ་བ་ཞེས་པ་ནི་ཞེས་པ་ཡོན་ཏན་ལྷག་ཀྱི་བརྩོན་འགྲུས་ལུང་གི་ཆུ་ལ་སོགས་བརྩོན་འགྲུས་ཟེར་རེ་བསམ་པ་བརྩོན་འགྲུས་དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན། ནི་དོན་གཉིས་སྒྲུབ་པ་ལ་བརྩོན་འགྲུས་ཆེ་བ། དོན་གཉིས་སྒྲུབ་པ་ལ་བརྩོན་འགྲུས་ཆེ་བ། За, тэгээд мөн одоо хичээнгүй гэдэг нь бол одоо хоёр тусыг одоо бүтээхэд одоо хичээлээр их хичээнгүй их хичээнгүй гэсэн үг. Хоёр тусыг бүтээхэд гэж байгаа. ད་དེ་ནི་སོང་ལ་མང་དུ་ཐོས་པའི་ལུང་གིས་ཕྱུག་པ། За, тэгээд ཞེས་ཡོན་ཏན་ལྷག་ཅིག་བརྩོན་འགྲུས་ལུང་གིས་ཕྱུག་ལ་སོང་བ། བརྩོན་འགྲུས་ཟེར་དེ་གཅིག་བྱས་ལུང་གིས་ཕྱུག་ཟེར་དེ་གཅིག་རེད་བ། ཁ་ཁ་རེད་བ། За, тэгээд ཡོན་ཏན་ལྷག་པ་ཟེར་གཅིག་རེད་བ. гурван аймаг сав гурван аймаг савын гурван ном бүгдэд маш их одоо сонссноор ишээр одоо баялаг гэж. чи нэ нэлү тэнэ род одоо Аймаг савын гурван ном гэж байдаг шүү дээ. Аймаг сав гурав. Аймаг савын номонд одоо маш их олон маш их сонссноор тэрний одоо лүн ишээр одоо баялаг. тэнэ род одоо маки 데зэг тэни тэ 코나니 라고로 테 코나니 떡 니 루 지 테 코나니 떡 똥바니 라고 하다 저 тэ나는 똥바니 Тэгээд карэ кабод ба Хүмүүс бүгдийн одоо ахуй ис хийгээд тэгд гагц тэр чанарт гагц тэр чанарыг онох гэж. тэнэ род тоби Гагцхүү тэр чанарыг онох нь бол хоосон чанар айлж. тэнэ род ер нь хоосон маки 데 зэр ломала тэни ма дандал эд маши вала киба. За, тэгээд номготгуундаа одоо дэгжа данга дээд увдисыг одоо номлоход мэргэн шавьда ном тайлбарлахдаа мэргэн одоо чадамжтай байна гэсэн үг. ཙེ зава карesen tene rodo toba maki de ཙེ 갈라세. ཙེ 다네 저 뽕라 ten la gdo. ཙེ zawa 가레레 ཙེ zawa 가레레 제 당 སེམས་ཅན་ཐམས་ཅད་ལ་བརྩེ་བ་ཡོད་མཁན་ཅིག་ལྷག་པར་དུ་སློབ་མ་རྣམས་ལ་བརྩེ་བ་ཆེན་པོ་ཡོད་དགོས За, тэгээд энэрэнгүй энэр нигүүлсэнгүй гэж. Тэгэхээр ер нь бол ерөнхийд одоо амьтан бүгдэд одоо энэр нигүүлсэнгүй бөгөөд нэн ялангуяад шавьдаа их энэрэнгүй. Энэрэл одоо их хайртай гэсэн үг. Энгийнээр гэх юм бол шавьдаа их хайртай л гэсэн. Хайртай гэсэн үг шүү дээ. Энэрэнгүй их нэнжин сэтгэлтэй гэсэн үг. Хайртай байна гэсэн үг дотоод сэтгэлээрээ. 저 뽕라 때 저도 저 자 가레스네. དུ 단 로마 나지 된 발라네 저와 당가와 치네 막. 저와 당가 아 저와 당가와 네 그래. 저와 네 그래. 저와 네 땡지 두세 마리 저 말어. རེ་བ. 어 저와 당가와 강야 메 어 예전에 제두기 고거레스. За, тэгээд номготгооны одоо хэргийг үйлдэхдээ тэр юдын номготгооны хэрэг гэдэг бол шавь нарынхаа хэрэг гэж байгаа. Шавь нарынхаа одоо хэрэг үйлдэхдээ бол түүнд бол одоо алжаал ядрал үгүйгээр гэж. Одоо жишээ нь одоо шантрах ч юм уу. За, одоо би чадахгүй, за би өнөөдөр ядраад байна дээ ч юм уу. Тийм бодолгүй гаргаж. Ямар тэр одоо алжаа, гумардах, ядрах тэрийг бүгд хойш тавиад шавь нарынхаа тусад одоо зорж идэх. Тийм мөн чанартай байх. тэггүй. Тэгэхээр тэнцэн сама лама цэнэр лама цэни дэдэ цангор тэчүүд. Тэчүн дуа жүн дуа. Тэгээд энэ бол одоо лам багшийн одоо мөн чанар 10 мөн чанар төгөлдөр багшийг шүтнэ гэдэг ба ш.. Тэгээ энэ 10 мөн чанар байдаг. Тэгээ тэрнээс энэ мөн чанарууд нь. Тэр бат ло ло зэ гуа. 데네레 또 또 뭐 데 데 저 하 고소. 저 ди лав царва. За, саяных ингээ 10 болсон уу? Тэгээд энэ 10-ыг сая ойлгож бичиж авсан уу? Ойлгосон уу? 야들아. 신이 더와 시와 내시와 여든 라 다 존 롱기 chu 존 롱기 치 데네 라도 또 마키디 찌비 다니 저 봉라 댄스 어더래. Дэнэрээ дөө. 신이 더와. За, одоо эхнийх нь 시와 내시와 буяны садан одоо номхон гэж байгаа. Номхон, номхдон, номхон. Тэгээ амарлингуй. Чухал амарлингуй. Тэгээд эрдмээр илүү. Шаваас эрдмээр илүү. За, тэгээд хичээнгүй. Тэгээд одоо эшээр баялаг. Тэгээд эшээр гэдэг нь түрүү нөгөө тайлбарсан шүү дээ. Аа. Түн ярьж гэнэ үү эсвэл нөгөө жишээ мишээ авч ярьдаг ш тэр юм уу? Гөө эшээр гэдэг нь одоо тэр нөгөө судрын аймаг байна шүү дээ. Аймаг савын гурван аймаг савын ном байна шүү дээ. Гурван аймаг савын номд маш их сонссон, тэрийг судалсан. Тэгээд тэрнийхээ одоо тэр шомлолт нь маш тэр иштэй одоо тэрнийхээ савжид одоо юу гэх юм да тэрүүгээр баялаг эрдмээр л баялаг гэсэн үг шүү дээ. Эрдэм мэдлэгээр баялаг гэсэн үг. Энэ бол мэдлэгээр баялаг гэсэн үг шүү дээ. Ер нь энгийн үгээр бол мэдлэгээр баялаг гэсэн үг. Хэд болж байна? 1 2 3 4 5 6 Түг жагсаар. 두 말 저 저 다. Аа тийм энэ 데네 라도 또 바세 마키 댄스 마키지 데네 라도 데 코나네 또 발라고 저라. Тэгээ за тэгээд долоо дахь нь болохоор энэ шүү дээ. Дээр ямагтад одоо машид одоо онсон, онолтон гэж. Машид одоо онолтон гэж. Тэгээд одоо өгүүлэхэд мэргэн төгөлдөр. Найм дахь нь өгүүлэхэд мэргэн төгөлдөр. За, 9 дахь нь болохоор энэрэнгүй тийм ээ. Энэрэл хайртай. Тэгээ нөгөөх нь бол нөгөө алжаал залхуурыг одоо тэвчсэн. Одоо хойш тавих ч юм уу, залхуурах ч юм уу, энийг одоо төвөгшаах ч юм уу те. Тэдгээрийг одоо бүр тэвчсэн гэсэн үг. Ингээ 10 болж байгаа биз? Ийм 10 зүйл байна. Тэгээ энэ 10 зүйлийг сая тайлбарлаад явцсан шүү дээ, те. Аа? Өөр 12 байна. Чи 12 дэм гинэ. Аа тий. Тийм, мөн чанар одоо цанд гэж байхгүй. Лам багшийн цанд 10 цанд нь одоо энэ цанд гэдэг бол мөн чанар гэсэн үг тий. Алдрын цанд нь одоо. 근데 당시 마창 Энэ 와이나 데네 бүрдсэн байх хэрэгтэй. Ийм 10 одоо эрдэмэл төгс байх нь шүү дээ. 데 당시 마창 와이나 아니 라바송지 준 더와당 아니 니제와 라마라 니제와 아니 데네 또바 nga딩 рем바 고거레스. 저런 거는 집에 에레 옌라스. 데 당시 창네 마창네 왕 라송지 준 더와스 라바서 라바단 라바송 하거와 라바 레레레레 송 자소 니 니제와 데 이 자소 니 데네 또바다 nga 자소 데 nga 데 데마 고거레스 고. За, тэгээд эдгээр 10 бүрдэхгүй ч гэж байгаа. Одоо эдгээр 10 бүрдэхгүй л гэж байгаа тийм ээ. Дор хаяж гурван суртгаалд өөрийн үндсийг номготгосон. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо зүрхнээс энэр нигүүлсэнгүй. Гуравдугаарт одоо тэр намагт одоо онолтой байх хэрэгтэй. Онолын эрдэмтэй. Тэгээ энэ тав болол хэрэгтэй юм а гэж. Тэгэхээр лаваа сүм гэдэг чинь гурван суртгаалаар гурав болж байна те. Тэгээд энэр нигүүлсэнгүй дөрөв. Тэгээд довгийн онолын эрдэмтэй тав болж байгаа байхгүй. Харуулаа байхгүй ядаж байна. Тэгээ энэ тавыг ядаж энэ тавыг одоо бүрдсэн байж багшийн шинж чанар бүрднэ гэж. 다 디타부 디타만들라 디타만들라 디타부야 니 가보라 다 돈이 떠도 킨지这个咖喱卡보라 다. 다 담보지 라송 그 준데 와잖아 어지네리 라바송. ཡིན་བརྩེ་བ་ཡོད་ཟེར་ན་ལ་ཨོ་ཟེར་རེད། སྟོང་པ་ཉིད་རྟོགས་ཐུབ་མཁན་ཅིག་དགོས་དགོས་རེད་བ་རྟོགས་ཐུབ་མཁན་ཅིག་དེ་ཡིན་ཙང་ནི་དཀའ་ལས་ཁག་པོ་འདུག་བ། ཡིན་ད་དེ་འདྲས་ཅིག་མ་བྱུང་བ་ཡིན་ན་ཡང་ཟེར་དུས་ཐ་མ་འདི་དེ་འདྲ་བསྐྱོན་བ་ཡིན་ན། སྐྱོན་དང་ཡོན་ཏན་གཉིས་ཀྱི་ནང་ནས་ཡོན་ཏན་གཙོ་ཆེ་བ་ཞིག་དང། ཚེ་འདི་ཕྱིའི་ནང་ནས་ཕྱི་མ་གཙོ་ཆེ་བ་བྱེད་མཁན། བདག་གཞན་གཉིས་ཀྱི་ནང་ནས་གཞན་གཙོ་ཆེ་བྱེད་མཁན་འོ་དེ་འདྲ་ཅིག་ཡོད་ན་ལ་ནི་འགྲིག་གི་རེད། ད་ད་འདི་དུས་ཐ་མ་འདི་ལ་གཟིགས་ད་ད། Энэ тав бүрдэхгүй л гэж. Энэ тав бүрдэхэд за яг хуу гурван суртахалгаар одоо сэтгэл үнцийг номготож одоо болох юм аа гэж. За бас одоо энэр нигүүлсэнгүй сэтгэлтэй явж болох юм аа гэж. За тэр нөгөө онолын эрдэм гэдэг энэ одоо хоосон чанарыг бодитод оносныг хэлж байгаа. Тэгэхээр хоосон чанарыг донид оносомдууд аваа гэдэг чинь хоосон чанарыг одоо бодитой оносон бодгол хэцүү шүү дээ гэж. За энэ одоо бүрдэхгүй юм бол гэж. Хамгийн одоо сүүлд одоо бүрдэхгүй байлаа гэхэд тийм ээ. Аа тэгээд бүрдэхгүй бол тийм ээ ингэж гэм эрдэм хоёроос эрдмийн чухалчилсан. Гэм тал руу биш. Эрдмийг чухалчилсан. Тэгээд энэ ба хойд насны хойд насыг чухалчилсан. Тэгээ өөр бусдыг хоёрын бусдыг чухалчилж үздэг. Ийм нэгнийг одоо шүтгэнэ одоо аньсан шүтгэнэ болох юм аа гэж. Ийм нэгэн ч бас мөн багш, ийм мөн чанар шинж чанар болох юм аа гэж. Энэ ном дээр айлцсан. 어 དེ་འདྲ་ཅིག་ཚེ་གོ་ཁི་ཆེན་པོ་ད་མ་ཐ་ཡ་དེ་འདྲ་ཅིག་དགོས་རེད། Хамгийн одоо эцэс нь бол одоо ийм одоо багшийг ядаж хайх нь шүү дээ. Тэр 10 бүрдэхгүй байлаа гэд. Тэр 5 бүрдэхгүй байлаа гэд тийм ээ. Тэгэхэд бол одоо эрдмийг одоо чухалчлан үздэг. Тэгээ гэм одоо эглийн юм ярьдгөө эрдэм нөгөө чухалчилсан байдаг. Тэгээ энэ насыг шунал мунлаас буцацсан энэ насыг нэг эрхэмлээд байдаггүй дараа хойчийг боддог тийм нэгэн. Аа тэгээд өөр өөр гэдэг нь өөрөө болон бусдыг гэж өөр бусдын бусдыг эрхэмлэж үздэг. Тийм одоо энэр нэг бусдын төлөө гэсэн уг санаа сэтгэл нь тийм сэтгэлтэй. Ийм нэг нь бол одоо сүүл юм а гэж. Хамгийн дээд нь 10, дундх нь 5, хамгийн эцэс нь бол саяны энэ одоогор байна гэж. 다 쭈 당 니 보드 시라 집어 메르다래. 쭈 당 니 보드 시라 집어 못 བཅུ་དང་ལྔ་ནི 그래. 여기 윤 쭈 당 오 니 보드 시라 집어 못 와지. 집어 민들어. 신이 또 시와자. 라송 그 두차다 여기 하는 돼야 이 말와. 다 돈이 또 되는 여기는 요한 따가는 거는 도와. тэк тэк чи дээрээ юм шин. Тийм тэгээ эхний 10 сүүлийн 5 2 бол 5 2 бол дундах 5 2 бол нэг ялгаагүй байгаа байхгүй юу. Тэгээ адилхан номготгон адилхан номготгон байна. Хоосон чанарыг онох нь ч бас тэр 5 дээрээ ч бас байж байгаа байхгүй. 어 데레 이자니 어 덴데지 이자 덴데지를 땡고르마다 먹이 신이 단 태수나 아니 소모 티제게네 로비 신이 땡발라 땡니 득세 ཆེན་པོ 싸게 소모 티완 제자죠. 소모 티완 소모 티완 제자 소모 레레 고 머레 세세 소모 레 고 뭐 지도 그저 구주 고고 세바라. 니 또 찌르면 니 또 세바라. 네. 니 어디 근데 나 일로 로볼 제 니가 저 뭐야 이자니 대저 단지 어 그래서 따지 야포지는 야포 열었. За тийм болохоор одоо багш одоо буяны садныг иймэрхүү одоо шинжиж шинж чанарын шинжид нэгийг нь шүтэж ном сонсох хэрэгтэй болох юм аа гэж. А тэрнээс хамаагүй одоо шүн шүтэх юм бол тэр одоо нүглийн хилэнцийн одоо бас хөтлөгчд одоо очиод орчих юм бол нөө хуруун эрхт шиг юм болно шүү дээ гэж. Одоо хуруун эрхт чи одоо 2000 хуруутай шахуулах болсон шүү шахсан шүү дээ. Хүн алаад хурууг нь тастаал зүүгээд гэсэн зүүгээд исэн шүү дээ тийм ээ. Тэгсээр байхад 2000 шахсан шүү дээ. Тэгээ сүүлдээ бурхан багшдаа очиод 100 юм олдог шүү дээ. Тэр шиг одоо тэгээд андуурч эндүүрээд энэ насны шуналд баригдсан юм уу, алдар нэр хөөсөн ч юм уу, хүний сэтгэлийг ашиглах гэсэн ч юм уу, тийм багштай болчвол тэгэл уруу татагдаад хуруу эрхт шиг юм болно шүү гэж. Тийм учраас одоо энэ саяны багшийн шинж чанар дагасан дагуугаар адаглаад гэж байна. Адагны сүүлийн гурвыг одоо барьдсан тиймэрхүү жишээний иймэрхүү одоо багш нарыг ядаж одоо өөрснөө багшаа болгож номыг нь сонсож өргөж хүндэлж явах нь шүү дээ. Хамаагүй хүнд очиод шав орчих юм бол дараа нь одоо муушаасан гэмд ороод тэр нэг гэм айхтар гэмүүд гарсан шүү дээ. Тийм аюултай болох нь шүү дээ. Тэгэхээр багшийг анх тэр шинжиж шинж чанарыг мэднэ гэдэг тийм.. Чухал байх нь гэж. ཇིན་ལ་མ་ལ་ཚིནི་རེ་མ་ཡང་ལོ་མ་ལ་ཚིནི་མེ་ན་ཆེ་ཡང་ལོ་མ་ལ་ཚིནི་དང་ལྡན་པ་དགོས་དགོས་རེད། За, тэгээд багшийн шинж чанарын байдаг боловч мөн одоо шавийн ч бас шинж чанар гэж бас байх ёстой юм аа гэж. ག་འདྲ་ཟེར་དགོས་རེད་ཟེར་ན་སློབ་མ་དེ་ལ་རང་ཕྱོགས་ལ་ཆགས་པ་དང་གཞན་ཕྱོགས་ལ་སྡང་བའི་ནི་ཆོག་ཤེས་མེད་ཅིང་གཟུ་བོ་གནས་པ་བློ་གཟུ་བོ་གནས་པ་ཅིག་དགོས་དགོས་རེད། རང་ཕྱོགས་ལ་ཆགས་པ་དེ་ཆགས་པ་བྱེད། རང་གིས་ཅིག་འདོད་པ་ཡོད་ས་ཆོས་ཤེས་བར་བསམ་པ་ཚང་མ་འདི་དེ་ག་རེད། འདི་གཅིག་གཞན་པ་གཅིག་གིས་གཅིག་བཤད་ནས་ཁོ་དོན་དག་ལ་མ་བལྟ་བ་ཅི། ཆགས་ཞེན་སྒོ་ནས་ཨེ་དེ་བྱས་ནས་བདེན་པ་དང་བདེན་པ་མ་ཡིན་པ་ཡ་རང་བྱེད་རྒྱུ་ཡོད་མ་རེད། བློ་གཟུ་བོ་གནས་གི་རེད། གོ་ཟེར་བ། དེ་ག་གོ་ཟེར་བ། རང་ཕྱོགས་ལ་ཆགས་པ་གཞན་ཕྱོགས་ལ་སྡང་བའི་ཆོག་ཤེས་མེད་ཅིང་གཟུ་བོ་གནས་པ། གཟུ་བོར་གནས་པ་ཟེར་ནི་གིས་ལ་དེ་བ་ཟེར། བློ་གཟུ་བོ་གནས་པ་དེ་ཏག་ཏག་ཁ་ཏག་ཏག་ཁ་ཐུག་དེ། ཁ་ཐུག་དེ་ཆགས་ཞེན་སྒོ་ལ་མ་འགྲོ་བ། ཆགས་པ་དང་སྡང་བ་སྒོ་ནས་མ་འགྲོ་བ། ཁོ་རང་དོན་ལ་གནས་འདུག་གནས་མི་འདུག་ཏག་ཏག་བལྟས། За, тэгээд шавь нь ч мөн одоо өөрийн зүгт тачаах бөгөөд бусдын зүгт одоо өргөнөн уурлах үгүйгээр шударгат одоо орших гэж. Тэгш одоо орших. Өөрийн зүгт одоо тачаах гэдэг нь одоо өөрийнхөө хүслийн дагуугаар тий. Одоо өөрийн л одоо хэрэг бүтчихвэл болоо ч юм уу. Тийм одоо уран мэдлэлтэй тий. Одоо би одоо тэгмээр байна, ингэмээр байна гэдэг ч юм уу. Тэгээ бусдыг одоо бусдад уурган уурласан тий. Бусдад ширүү хандаад өөрөө л болж байвал болоо гэсэн тийм бодолтой бас тийм байж болохгүй гэж. ནིཔ་ད་ལ་ལི་ནི་ཅེ་པི་ཤེས་རབ་དང་ལྡན་པ། ལེགས་པ་དང་ནི་པ་ཧ་གོ་སར། ལེགས་པ་དང་ནི་པ་ག་རེ་ལེགས་པ་ག་རེ་ནི་པ་ག་རེ་ཤེས་རབ་དང་ལྡན་པ། ཅེས་པ За, тэгээ хоёрдугаарт нь бол сайн мууг одоо ялгах одоо билэг бэлгүүнтэй байх хэрэгтэй гэж. Энэ нь одоо муу гэмтэй, энэ бол одоо сайтар зүйл гэдгийг ялж шинжилж боддог оюун ухаан төгөлдөр ухаантай байх хэрэгтэй гэсэн. Ухаанаар ялгаж мэддэг билэг бэлгүүнтэй байх гэж. Энэ дөний чин. дөний 여기. дөний 나 하고 던도 내려와. дөний 아. 그 로종을 되니 여 로종들 되니 그래서 로종들 된다 딱딱하고 로종들 휴말 중리 여바 하고 니 그걸 되니 제바. 로종 제바. 되니. Тэгээд мөн одоо тэр юунда анхааралтай хэргийг их хэргийг бүтээгч нэг хэрэгтэй гэж. Тэр нь бол одоо номондоо дурлаж дуртай. Тэрнийхээ утгыг ойлгодог тийм ээ. Энэ одоо хэрэгтэй учраас би номыг одоо үзнэ гэсэн тийм хүсэл сонирхол ихтэй гэсэн сэтгэлийн хүч ихтэй. Хүсэл ихтэй. ламала гүба ཆེན་པོ་དང་ལྡན་པ. Аа, тэгээд багшийг их бишрлээр одоо төгөлдөр гэж. Их бишрэл төгөлдөр багшдаа. Бишрэл төгөлдөр баг. Их бишрэл төгөлдөр байна. 네 예 릭 빠 떼 네 바. 예 릭 빠 떼 데 코 가레 ཤེས་ཤེས 데 ལེ་ལོ་ཏེ་ནི 네 바 མ་ནེ 데 세 데 데 zang 로 de xian ba dang de wa yin ye lik pa ma ten ba ro ye lik pa ten de ne ba ma. За, тэгээд сэтгэлдээ сайтар одоо баттай одоо нягтлан сонсох. Одоо жишээ нь сонсож байгаа ч гэсэн сэтгэлийнхээ огт өөр юм бодож байдаг юм уу? Алгасарч байдаг юм уу? Тийм бол болохгүй гэж сэтгэл нь ингээд баттай орсон сайтар сонсдог. Сэтгэлээрээ сонсч чаддаг тийм. 오, 데 연 가 다 데 가 다 데 마 지 고 Тийм ийм таван одоо шинж чанар шавийн шинж чанар ийм таван шинж чанар бүрдэх хэрэгтэй юм аа гэж ном сонсоход тийм ээ. 어, 네. རང་ཕྱོགས་ལ་ཆགས་པ་གཞན་ཕྱོགས་ལ་སྡང་བའི་ཆོག་ཤེས་གནས་མེད་པའི་བློ་གཟུ་བོ་གནས་པ་ལེགས་ཉེས་འབྱེད་པའི་ཤེས་རབ་དང་ལྡན་པ། དོན་གཉེར་ཆེན་པོ་བྱས་བླ་མ་ལ་གུས་པ་ཆེན་པོ་དང་ལྡན་པ། ནི་ཡིད་ལེགས་པར་བརྟེན་ཏེ་གནས་པ་ཨོ་དེ་ལྔ་དེ་དགོས།